Манай үзэгчдэр нэгтэй мэддэг болж байгаа. Яг их юм бол Lime application-ы гадаад байгаа монголчууд Монголд байгаа гэр бүлийнхээ холбоотой хэдийнэ хэрэглээ сурцсан гэж байна. Офлайн үедээ ч тэд мессеж авна, дуудлага авна, хамгийн гол нь. Тэрс нь Монгол Viber, Монгол залуусайхан оюуны бүтээлийг дэмжиж Lime application-ыг хэрэглэлээрээ минутанд 44 мессеж нь 15 төгрөг. Гадаад одоо байгаа үед нэр найзыгаа бас байхгүй хойгор те. Лаймыг суулгаа авчихсан би чамд бас ярьж болох шүү дээ. Би ч чамтай юу гэж ярих вэ? Өө чи ярина. Чи амар санд юм байлээ. А гэхдээ нөгөө хамгийн гол нь одоо удахгүй нөгөө цагаан сар болж байна. Тэгээ цагаан сараар бол чи энийг үд мэдэхгүй л те. Цагаан сар хүмүүсүүд нөгөө ээж авта гадаад дотод байгаа нөгөө оюутнууд моюутнууд ч аягүй их нөгөө ээж авруугаа ярьдаг байхгүй минь дөрвөж. Тэгэхээр хамгийн зүв аппликейшн бол Lime. Би ч гоё ярих хэрэгтэй байхгүй юмтай холбож те. За тэгээд наа зочин маань одоо бодвол такси руу ирэх байх та те. Ubicab-д бол ямар ч төвжил байхгүй хурдан ирэх байх. Ubicab-аар тав хүмүүс дуудаараа таксигаа. Тэгээ ер нь бол бидний ер нь сүүлийн ер нь хамгийн их хэрэгэлдэг ер нь аппликейшн нэр өдөрт нөгөө хамгийн их хэрэгэлдэг аппликейшн хүмүүсүүдийнх нэг гарцсан байсан шүү дээ. Би бол 7 ноотой нэг тийм 94.5 хэрэгэлж шүү. Доор хаяж 4.5 бол байнга дуудаж байгаа шүү. Үнэхээр амралцсан. Гадаа гарч хүүт нөгөө гараа өрөө зогсдог уу гэж өнгөрчөөд шүү дээ. Тэгэхээр бол ерөөсө гэрээсээ дуудаа дээрэс нь яг өөрийнхөө нөгөө хүссэн юм да тий. Хамгийн гол комфорттойг авах юм уу? Блэкийг авах юм уу? Эсвэл бас дуудлагын жил хамгийн гол дуудлагын жил оч. Тэр яг үжихгүй лээ. Дуудлагын жил оч. Бага гэдэг юм шиг. Бас хэрэгтэй шүү. Бас хэрэгэлдэж шүү. Хойга тоо дуудлагын жил бас хэрэгтэй гэдэг юм би. Тэр тэгээ бас нөгөө нэг ингээ би одоо би чи надаа юм авчиж өгч амжихгүй байдж тээ. Ubicab бүгөөд явуулчих. Хүргэлтийн үйлчлэх давхар хийж байгаа. Ubicab. Цэник хордлого сэргийлж шар тайлна. Ташнаар та бүхний мэдэх ичнэ. Оппозитын инрэл хэлцэн ирсэн байна гэж. Одоо тий. Одоо ороод ирж болно. Одоо ороод ирж байна. За дээрэс нь орж иж яхад нэг юм хэлээ. Их том орж ирсэн. Манай нэвтрүүлгийнхэн дээр үлдэж ирсэн өгсөч. Аа тий. Хайлайт үлдсэн. Үлдсэн. Яг л би чам. Нэвтрүүлэг дуусахад нэг бүтэн үлддэг болгоно. За нэг гол сэтгэчих. За юу вэ нэрлээ? Тайван тайван. За тий маш олон нөгөө доор комент хэсэг дээр нөгөө оппозитын инрэлийг оруулаач гэсэн. Тэгээд та бүхний бас хүслийг биелүүлж байгаа шүү. Тэгээд удахгүй цагаан сар болох гэж байна. Тэгээд цагаан сарын өмнөх дугаараар яг тийм цагаан сар шиг хүнийг оруулъя гэж. За, яг их гэсэн инрэлийг юу уух юм? Ус уух уу? Шарга уух уу? Пепси уух уу? Шүлтлэгтэйг нь өчнө оргилгоныг нь тэгээд байгаа шүү. Би нэг шүлтлэгийг чинь нөгөө шүлтлэгтэй. Тэгээд шүлтлэгтэй. Би бол шүлтлэгтэй гэж аваач. Тэгээд хүн нөгөө авч өгч байгаа шүлтлэгтэй нэг үү? За, тэгээд ойлгоч юм. Аа нэг шүлтлэгтэй гэнэ үү? Шүлтлэгтэй гэнэ шүү. За, шүлтлэгтэй. Эрүүл мэндэд тусдаа. За, би бол хамгийн гол нь экос эрүүл амьдралын ус гэдэг шүү. Эрүүл амьдрал. Эрүүл амьдрал. Бүх юм ойлгох ус. Ус энэ усыг уусна өхөн авал яг вэ? Эрүүлгийн дунд өхөн. Яаж юм бэ? Эрүүл амьдралын ус гэж хэлчихэ. Тэр нь болохоор оргилуун шүү. Улаан манай Ялтын хамгийн дуртай тий. Би ч бол Пепсиг уунаа. Гэтэ тад нөгөө эхлээс юм нөгөө эрүүл мэндэл хамгаалаад энэ цэник уучлаад яд юм байна тий. Тэгээд тэр чинь мухамаа даа. Тэр мухамаа даа. Нөгөө ус ууц юм ч одоо амар ярь штэ. Тий. Амар үнтэй ус ууц. Манай нэвтрүүлэг чи наач айгүй үнтэй ус шүү. Эрүүл мэндийн цэник л цаата нэр одоо тэр илгийг хамгааллаа. Эрүүл мэндийнх нь усыг өглөөд өгчүүлцтэй харамсалтай бол байх. 30 минутын дараа энийг уу. Би ч Пепси гэ унаа зүгээр. За. Угаса бүх хоолыг Пепси дээр хөлгой. За тэгээд за энэ л сонирхолтой юу вэ? Орд яс намж юм амьдрал байна. Оо тийм ерөөхдөө дүүнэрийнхээ л юмнэр ажиллаж байна. Өөрийнхөө юмнэр ажиллах болсон. А продюсер болсон. Тэ. Одож байгаа шүү дээ бүгд. Би ер нь тийм коронавигоос хашаа тийм баг юм хийсэнгүү тий. Сайн нэг зил төгөгийн дуунд хүн гарсан баг тий. Тий. Тэрнээс ер нь орог бахаа. Газ контентүүдийг харагдаж байгаа юм аа гэхдээ бас нэг телевиз үзэн тий. Тийм үү? Харагдаж. Явж байгаа юм аа. Бас яг харагдаад байгаа шүү сөүлүүд нэг харагдаад байгаа. Манай энэ жирний үе үе нэг гарна гарна зүгээрж байгаа нэг хоб хоб гал гарна. Хоб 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 байл жилдээ нэг хоёр бол айсуулгүй гарч шүү. Тэгвэл хамгийн зүйл ямар контент болов? Хамгийн сүүлд Централ телевизийн нэг кинонд тоглосон. Тий. Сая энэ шинэ жилээр тий. Өөр юм дараа баг. Орго. Тий. Дуун мондөр үлдэхдээ бол гарч орно нийлээ тий. Тий. Ну гарч ирч байгаа шүү. За, яг шинээр яг ямар хамтлаг дуучин продюсер хийж байна? Нууц уу?
одоо нэг бас байгаа байна. Тийм. Шинэ хамтлагууд дуучдаа тийм. Шинэ. Шинэ үү? Ердөөсөө хинч мэдэхгүй. Удахгүй мэддэг болох юм ер нь тийм ээ. Тийм, удахгүй мэддэг. Дуунууд дээр бүгдэн дээр нөөрэ ажиллаад тэгээд яваад байгаа юм. Тийм, одоо ерөнхийдөө тэгээд нөгөө нэг дөртөө болтол нь тэгээд ажиллаж байгаа. Тэгээд сүулдэд тэгээд баг хэрэггүй болж өндөө. Юу гэж байгаа? Жохон дөртөө болонгууд хайчих юм ааш. Тийм. Гаргаа хайчих юм уу тийм. Тийм, дөртөө биш ээ. Дөртөө болонгууд ер нь нэг дуу мунд нь оролцоод байхгүй. Аха. Ерөнхийдөө эхлээд жоохон засах юм байвал засаад. Дөрийн л олуулж гэдэг юм шиг тийм. Тийм. За тэгвэл манай өнөөдөр нэвтрүүлгээр бол дөр олуулж гэдэг продюсер. Энийг олуулж байна гэдгийг бас таахан хэлээ. За, мэдлэг бас шуур харгаар тайлнаа. Тийм, энэ дөр өнөртөө юу уудаг вэ? Уухгүй нэ гэж байхгүй шүү дээ. Уухгүй нэ гэж байхгүй хаа тийм. Ууна. Тэг тохирлоо тарилчдаг. Тэг тохирлоо. Тэг ерөнхий сүултээ одоо болж байна. За одоо арахгүй л одоо би дэлхэ болж байна. Тийм, одоо бас одоо насмас ус нэг одоо тийм одоо насмас ус 30 гараа явчихвараа хэцүү байгаа тийм. Аха. Нөгөө 20 наснаа нэг амар уудаг үсэж чи би санаж байна. Би санаж байна. Одоо. Тэг юу нэгтээ ер нь баг тэгээд хилчээд бол хүн ер нь баг аа тийм ээ уудаг байсан гэж хэлэх багтээ ер нь. Тих баг. За юу би хэрэв. Тэг нөгөө юу би хэрэгэн мэнжин тий суугаад байгаа байхгүй. Тэгээд задлж гээс ингэ чонд хөндүүлчихгүй байсан муу хараа. Тэр. Ямар ч тийм пивний мэнэж Монгол пив юм уу? Монгол ч тийм. Герман технологиор хийж байгаа. Монгол төлөвлөж байгаа. Үйлдвэрлэж байгаа. Гэхдээ ямар ч тийм нэг юу пивний менеж цараагүй байгаа үстэ. Шоу менеж цараад байгаа. Тэг шоу менеж цараад байгаа тий. Яг юм яг тийм үстэ тий. Ус ус нь. Гой тэгээ. Рата ба түүний нөхөд ер нь сонир стилтэй юм шиг шоу. За, чиз. За, чамтай дуугач. За, зэ. Цэник утсан юм жараас нь юу байр ба. Нөхө ихний нөхөр хоёр толгодгүй ингээд чи өдөр ихний нөхөр шиг хамтаж байгаа шүү дээ. Ихний нөхөр хоёр нэр яагаад болоод юм? Мэдгүй юм байвал доор нь бичээрэй. Мэд юм. Ихний нөхөр хоёр яагаад болоод юм? Мэдгүй. Бид уулын цагаан сараар гардыг гэхдээ ердөө тогтоож байгаагүй юм байна. Яагаад болдгүй л гэсэн шүү дээ. А гэр бүлийнхэн хоорондоо болдгүй л үний гэрийнхэн. Мэдгүй ээ. Буруу юм асуугаа. Буруу юм асуугаа. Бүр буруу дулаа хийчихсэн. Аа үүс тэгээ золгоно шүү дээ. Золгодог тийм. Золгож. Яаж яаж байгаа юм? Аа үүс тэгээ золгоно. Гэртээ яг нөгөө гэрт амьдарч байгаа. Аа үүс тэгээ золгох гэж цагаас хийгээд байгаа шүү дээ. Яг зүгээр нөгөө гэрээсээ явж хараад явцсан хойноо золгод юм байна гэж бодлоо. Чи хэрэгтэйчих шүү дээ. Аа тэгээ зөвхөн нөгөө хавтдаг золгохгүй. Яг ер нь бол аа үүс тэгээ бол золгоно гэхдээ. Золгох та. Эхний нөхөр хоорондоо золгохгүй. Яа тийм бол тулгах бүлгүүд ярих шүү. Мэдгүй шүү дээ. За наад чим ер нь бол нэг амар нарийн мэдхгүй дугаар болчихлоо. Буруу юм яриад буруутдаг байхгүй зүгээр орчихсан юм. Жохоо юм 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 гэж юм. Тэгээ жохоо буруу. Бисээ зүгээр л чи тоглоод юм ярьсан чи тэрийг зүгээр ихэд дэлгэрүүлж билгүүлээд өөрөө ороод татчих жоохоо байхгүй юу ерөөсөө. Өнөөдөр хоёлаа бол инэрлэлтэй гоё. Манай инэрлэл бол ингэдэм байна. За ингээ инэрлэл би зүгээр зүвэлж байгаа шүү. За. Чамаг нэг угаасаа хуу үний чи ингээ нэг дуу цайтай ингээ цөөн үгээр ярьдаг тий. Гэдгийг чи мэднэ чинэ. Яг нэг дуун дээр байдаг шиг уран цэцэгтэй үтцэн үгтэй биш гэдгийг чи мэднэ амьдрал дээр. А хэрвээ чи яг энэ байж байгааг гарах юм бол баажид алуулаад дуусах шүү дээ. Ийм байж байгаа дөө. Тий, яг нүүл бүр дэвслүүлээд дуусах шүү дээ. Наача хурцлагдсан байгаа штэ. Халтсан уу? Тий. Оо, зөте амар хурд ирд юм билэ тий. Юу бэ хэрэв? Амар хурд ирд юм билэ. Манай 1000 цаг 1000 цаг мөнгө хөлийн 1000 цаг 1000 цаг мөнгө зайл. Манаа гэдэг. Манаа гэж өргөч шүү дээ. Бас мөрөөсөө шүлтлэгтэй гэдэг дээр шүлтлэгтэй гэж орж ирээд байгаа юм даа гэсэн үг. Адил явдалтайг адил явдал гэж хэлээ. Адил явдлыг адил явдал гэдэг. Тэгээ би хэлдэг шүү чи ягаад хурд ярьдаг хэрэг өгөлдөг юмс чи хурдан байдаг шүү дээ. Тодлоо өгөлд нэг амар өгөлдөг чи юм шиг бодлоо хуцдаг шүү дээ. Рэп бой болсон ба чи би. Тэр бол манаа амхи хоёрын надад үзүүлсэн нөлөө. Тэгээс би бол өөрийгөө бол хизээч рэпер мэпер яа үгүй шүү. Рэп бой болсон ба чи би гэж дуулж байгаа хэдэн настай байлаа? 23 наснд гарсан клип шүү дээ. Бой. За болох юм аа. 23 ч бой шүү дээ. Бой. Бой л юм байна. Бой. 22 таа дэ бичүүлсэн байгаа шүү дээ. Айгуул дуу гэж чинь. CD 23 дэ. 22 таа бой гэх үү? Бой шүү дээ. Бой бой. Бой бой. Бой шүү дээ. Чи амьдралдаа 22 дэ чи барыг тгийж үзэж байгаа шүү дээ. Дээд дээ. Жохох гэсэн чинь. Бой бой бой. Ямар ч амьдрал үзэж байгаа жохох гэсэн. 22 таа бол өөригөө тухайд амар л гэж бодоод явсан. Тэр насндаа Redman босох юм бол үнэн дээ сонсогдчих шүү дээ. Барууныхан чи тэгэл 30 40-тэй байж шил boyfriend girlfriend гэж явчихсан шүү дээ. Гэхдээ та boyfriend girlfriend удаа жагаад урсан ч одоо boyfriend girlfriend болох явах бол. А? Арах байлгүй дээ. Тэг. Үг нь өөрөө тийм ч одоо яах вэ? Boyfriend гэдэг. Найз имгэн гэхгүй л байх л та. Найз имгэн гэхгүй л байх л та. Найз зохон. Найз зохон гэж одоо ярих байлгүй дээ. Тэр хүний хувьд одоо найз зохон нь л үст дээ. Найз имгэн нь гэж айгүй муухай гэж хэлж болохгүй. Чи ямар заваа юм бэ? За тэгэд энэ лэр юу вэ? Өөр.
Чи чи аль суудад төгссөн бэ? Мөс. Яг го тенес юм бас нэг суудад. Аа, хороллын оюуны ундраа цогцлбар. Аа, цац оюуны ундраа. Оюуны ундраа ч хороол те. Гэр чи хороолт юм уу? Байсан. Тэр үед ээ? Тэн тэр үед байсан. Тэр үед л суудаг л да. Тэн тэр үед байсан тий. Тэр үед хороолт юм биш те. Тий, хороолт байсан. 3 4 аль нь? 3 4-дгээр хороол. Замынхаа урд тал. Замынхаа урд тал. Доотал та гэсэн. Доотал. Танаа юу нэг дөрөөр тэр гоё, аюу гоё дурсамжтай гоё мөчүүл нь юу вэ? Тэр нөгөө аварын саксны шийдэл байсан. Аварын саксны шийдэл. Тий. Аварын байгаль сакс болох уу тий? Та мэдгүй тий. Мэдгүй бах тий. Аа. Дөрөв рүү болгоч тоолж байгаа хгүй. Дөрөв рүү бидний үед дөрөв рүү очиж тоолох юм бол замдаа нэг 6 7 барьвал очих бах та тэгээд. Тий, тэр үед тий. Тэгээд дөрөв дэх алах мэдээ маа найз од ингээд яг тэр нэг байрныхантай би бүр ингээд нэг крутэй нэг бүтэн ажилтгаас амар гоё тийм нэг хамт толон ч юм уу нэг уур амьсгалын тийм гоё байдаг гэсэн. Дөрөв хол яг нэг тойрог тойрогоор шүү дээ. Тойрог тойрог. Чи яг баг ухта хэр их хүн антай нийлдэг бас юу гардаг бас юм уу? Би нийлдэг гэсэн чи тийм юу байгаагүй. Тийм сүрхий хөдөлгөөнтэй бол байгаагүй. Юу сэний нэгтүүдэд орхоол бүгд хөдөлгөөнтэй өчтэй. Би энэ юус хаагаад. Орсон хөдөлгөөнтэй гэсэн юм ер нь баг нэг яг нэг тийм бүр ингээл нэг юм бүр нэг юм эн тэндгүү явдаг хүн байдаг шүү дээ тий. Бүр эн тэндгүү явдаг нэг юм хүн тийм гоо хөдөлгөөнтэй хүн байдаг үстэй тий. Бүр газар сайгүй мангар олон хүн таньдаг тий. Тийм биш. Ахра одоо ингэ хөдөлгөөнтэй гэх сургуульд орж ийж л би ерөнхийдөө тэр дөрөвдүгээр хороллоос гарсан гэх юм уу да. Тэгээ одоо хөдөлгөөнгөө мөдгөөхөөр шууд 2 дугаар утгаар ойлгоод хэрэгцээ. Орон дээр чөдөлдөг үстэй гэж. Биш дөрөвдүгээр хорол юм нэгтээ ер нь одоо та нарын үеийнхээс асууя л та. Танаа үеийнх нь 88 оны хүн шүү дээ. Ирээдүгээр 90 оны хвцаал одоо болж ин л та тий. Ер нь бол ер нь бариулт баримжсан тэр үед. Тий. Барих уу барих уу? Би дээр барьж үзэж байгаагүй. Бариулж үзсэн үү? Бариулж үзсэн. Бариулж үзсэн сүүлийн үеийнх юм зү баг. Тий. Тэрнээс хойш нэг гайг ухаа, хэдэс гайг болцсон хаа. Ер нь бариулах танахын гайг уу, нэг зодч мутхгүй юм зү гайг зүгээр бариад явуулчихна зү. Зодохгүй зодохгүй. Тэгэл бариал. Тэд надаас ч нэг ч юм момч гарч ирэхгүй дээ. Авьяа юм баггүй. Юу вэ? Хаа бохоор гэж. Юу ч юм аа. Хатдын хоори аа. Аа чи хахад үгүй завс. Уцаагаад уцаагаад заа заа. Заа заа мэ ахын дүү. Тийм хүүд болгоо. Пүүз мүүз бариулчихсан. Пүүз өгчихсөн. Нэг барьхаарч пүүз мүүз байгаагүй. Тэр яг одоо ингэ барьчаад ой гүнгүүтээ. Ой чи юу ч хүмүүс ёо ёо гэдэг юм уу. Яг оо тэд бүх юм нэгчиж үзэл тэгэл нэг удаа л бариулчихсан тэгэл. А хоёр ч юм уу? Тэгэл нэг автобусны мөнгөөл дэрэмдүүлчихсэн да. Аа, стаймер юм дэрэмдүүл. Тэр үед ч бас их мөнгө шүтэж чинь. Өөр жаханд чи тэгэл явгуур шүү дээ. Тэгэл явгуур. Тэр баринд байх. Үгүй тэр Улаанбаатар очиж амар жижиг гэн шүү дээ. Улаанбаатар хот амар жижиг гэн шүү дээ. Яг тэр үед гэх юм уу да. Тэр үед бол бүр үнэн жижиг. Ер нь бол том л байсан шүү. Үгүй үгүй амар жижиг. Одоо нэгдүгээр хороол хамгийн зах нь нэгдүгээр хороол байгаа. Тэгэл 13 байгаа. Тэгэл тэр хоёрын хооронд бол бараг 30 минут л гүн чи. За 30 минут. Би хороолоос 13 хүртэл 30 минут л гүйчдэг гэсэн. Тийм үү? Тийм. За яг хад би яг чам нэг нэг төм юуны нэг газар зүүн нэгчэд орё гэж бодож байна. Нэгдүгээр хороолоос шал 5 шаг гэдэг газар байгаа. 13 дугаар хороолоос бол офицер гэдэг газар байгаа. Чи тэрний шил яваггүй л байна л та. Тэрнээс амглан амглаг л явж өгүн штэ Улаанбаатар дотор ч байгаа. Тэр үед 5 шард бараг хийх юм байхгүй штэ. Тэр үед бараг 19-т ч хийх юм байхгүй штэ. Хороололт дэлгүүрүүд байгаа. Тэгээд 13 ч бараг юу За ер нь багы тийш шүү. Тий, 13 ч нэр гэсэн нэг гоо том том дэлгүүрүүд ч баяр тухай нэг гоо лангууд ч 3 дугаар хоролт байлоо. Тий, 3 дугаар хоролт тий. Тэгэл тийм. Тэгээд стак тий. Тэгэл болоо шүү. Хороллоос л хүмүүс, хороллоос л хүмүүс. Ер нь хороллоос юм авдгүйсэн бас үгүй шүү. Хош 13 дээр юм багхгүй. Одоо энэ 13-ын дундлын гүр баригдсанаас хойш хоош л 13 болсон. 13-ын хөвжл баг хэлсэн. Тий. Тэр хүртэл чи ингээд 13 л ингээд тойрж авах ганцхан замтай. Тий. Тэгэхдээ бас тийм. Хэцүү үсэн шүү дээ. Ер нь бидний үеч юм бас арах байхгүй тий. А тэг яах вэ? Цаашд нь заах байгаа юм байна да тий. Заагаа тий. Гэтэ одоо Улаанбаатар бол том биз дээ. Одоо жижиг юм. Гэтэ нөгөө нэг машин дотор өнгөрөх цаг нь их болохоор том байна л да. Яах гэж тийм бичи. Улаанбаатар ч аягүй том болчиход байгаа шүү дээ. Тэг машин дотор. Гэтэ яг нөгөө бас нэг юм нөгөө яг нөгөө үдчин өдөр тутмын яг нөгөө хийдэг радиус нөгөө шүү дээ. Явдаг радиус нь бол ойрхон жижиг юм л дээ. Тэг. Хол амар хол нөгөө гадаад удаш нэг нөгөө
40 минут гэсэн чинь аа гэсэн чинь хамгийн ойрхон шүү дээ гэдэг шиг тийм бол байхгүй шүү дээ. Манайх зүгээр 40 минут явах газар чинь 4 цаг авчиад байгаа юм чинь тэр чинь. Манайх зүгээр төгж, манайх зүгээр төгжрээл 40 минут болж байгаа бол. Энэ л зүгээр хэр төгжөж чинь замдар. Эсвэл төгжихгүй нөө. Төгжихгүй бол төгж. Ерөнхийдөө тэгээд бас олон жил машин барьчихаар нэг тийм төгжрөх цагуудыг мэдчих тийм дөө. Тэгээд одоо тэр төгжээтэй байгаа тэгж бол зүгээр гээд ерөнхийдөө бас нэг яг нэг хоёр машин мөргөлдсөн юмр бол хойноос нь яваад орчихгүй бол бас гайгүй. Тэгтээ бас яг уу одоо тэгтээ бас нэг үеэ бодоход бас төгж хүмүүс нөгөө уучраа болох нь бас гайгүй болоод байгаа шүү дээ. Яг зам дээр ингээд уучраа болоод за одоо эднэр нэг орогдё гэж бодчих удаа мэдгүй. Тэр би бол тэнд итгэдэггүй шүү яг үнэн л. Надад гайгүй болсон юм шүү дээ. Гайгүй болж байгаа. Тэр зогсолттой өдрүүдтэй бас зөндөө байдаг те. Тэр ч таван тий. Сая арай юу болж шв. Нөгөө нэг 12 сард тэр чигээр гацж байгаа Улаанбаатар. Тэгээд нөгөө нэг сард ингээд хөлөг аюу гой суулчлаад болчихлоо тий. Тэр яасан бэ гэсэн чинь 12 сард нэг хүн дунджаар 3-5 шинжилт орсон байгаа байхгүй. Тэгэхэр чин нэг оройны хөдөлгөөн 5 дахь нэмэгдээд байгаа байхгүй. Шинжилсэн хүмүүс юм уу байхгүй. Тэрэн дээр дуусан хүмүүс юм уу байхгүй. Аа за. Энийг дэ чамаа хэлээд тахшгүй. Аа үгүй шв. Шинжил төр хэрэг хүрлэгтэй байсан. Энэ жил бол таг байлаа. Таг байлаа. Тэг би ямар ч тийм урлагтай байгаагүй. Тэг хэдэн шинжил оролцсон? Нэг ч оролцсон. Нэг ч оролцсон. Үнэн хэлж шүү. Нэг ч оролцоогүй. Нэг ч оролцоогүй. Аа. Ирсэн аваагүй маань л да. Уран бүтээл хийх болохоор таг болчихож байгаа. Шин. Үгүй үгүй. Аваагүй мө? Э? Үгүй үгүй. Би чинь тэг нэг ч тийм нэг шинжил муу нэртэй шүү дээ. Яа мөн? Ямар нэр тийм? Муу нэртэй, муу нэртэй. Муу нэртэй болохоор тийж аахгүй. Юуны муу нэртэй? Юундай муу нэртэй? Юуны муу нэртэй мэ? Тэ. Хааны мууны муу нэртэй гэж асуул. Юу вэ? Муу хааны муу. Би тэр чинь мэдэхгүй байж таадаг чинь. Аа. Хүмүүс мэдчихэж байгаа бохоо. Хааны муу гэхэр чинь хамтлал үү гэдэг сонсох юм. Тэ. Үгүй. За, гоё. Энд чинь гоё сэдэв өгч. Райм болохгүй гэж. Аа. Тэгээ би хот тохоны мөн хүмүүс одоо тийж орчих. Ханы мөн ясэн. Ханы мөн ясэн. Ханы мөн яа. Тэгээ чи нэр нэгэн мэдэхгүй шээ тоглоомго. Биш ээ зүгээр л би зүгээр райм холбохгүй л. Аа за. Райм холбохгүй ямар ч утгагүй. Оо шал утгагүй юм ярьж байгаа. Та буруу ярьж байгаа юм чи гайгүй чи тэгж. Энэрлэг гэсэн юм. Болзаарулчихгүй. Энэрлэг гэсэн муу нэр гэдэг гэж сонсчихсан. Гайгүй шүү дээ. Энэ ч та гайгүй шүү дээ. Их амар зодоон цохоо хийгээд юм уус буруу зүйл хүмүүс төлөв дөрөөлгээд нэг тийм байхгүй шүү дээ. Байгүй шүү дээ. Тэр нэг нэг би чиний нэг Улаанбаатар орсны чинь ч үзчихсэн. Учиртай урилгад орж ирсэн чи үзчихсэн. Аа. Би тэрнээс бас юм уу? Гүйг за тэр дээр яах вэ? Тэр бол ард тоцорсон. Тин ярихгүй юм аяхгүй болно. Тэгсэн чи сайн бас нэгж шүү өөрөө. Би юу нэг цага би юу нэг цагаас дээш нэг нэвтүүлэг нэг үзээд байдгүй шүү гэдэг бас тэгсэн шүү. Орж ихтэй. За яах вэ? Тэд ноол очих. За яах вэ? Бас тэ. За би за нэг л энэ дээр одоо өөр бас хаалтанд орж ирнэ. Тэг гоё. Хоёрт сайхан. Монгол бол сайхан. Ир хүн чи сайхан эдг. Чи нэг хоолд ирв сайн уу? Аа. Гайгүй утгүй. Аа. Насар их тийм турхай байсан тийм ер нь. Нэг таган бол байгаагүй тий. Таган баа. Яг юу? За за. Нэрдийн юуны талаар нөгөө алгасах зүйлэн талаар алгаснаа. За. Яагаад энэ хипхоп гэдэг юмд яваад орчих вэ? Яаж яваад тийшээ ингээд халтраад орчих вэ? Тэгээд яаж яваад бусдаас тийм онцгой байж чадчих вэ? Тэр бол ердөөсөө тэр нөгөө баг байхад сонсч байсан дууны хүүхдийн дууны кассетнаас болж байгаа юм л да. Кассет кассетнаас л болж байгаа юм шиг. Тий. За за за. Монголоос яваад тааш шүү. Ямар кассетууд аяг сонсдог юм бэ? Тэр гоо сонсоо. Хүүхдийн бүр 40 92 3 оны хүүхдийн дууны кассет авахгүй юу? Ба. Өрөөний салхивч нээлттэй байлаа. Өглөөний агаар сингэн орлоо. Сүр цаар хийх чимээ гарлаа. Сандар харуу тата байлаа гэх юм. За. Тэр нь тэрнээс л болж байгаа гэж би бодож байгаа юм л да. Эсвэл яг уу бүр цаанаасаа би тийм юутай ч байж магадгүй л дээ зүгээр тийм. Бүх хүнд л тэр кассет байсан болвол тэр кассетний нөлөө байхгүй болж байгаа л бохолтой. Тэр үгүй бүх хүнд
касет байгуугаас бүхэн радиогоор сонсож байсан та тэр. Тэр тэр дуунууд. Чи юу нэг багт өөр нэг ямар хамт дуучин сонсож байсан юм? Хамгийн их хань сайн нэг сонсож байсан юм шүү. Дандаа хүүхдийн дуу юм. Чи чинь 92 3 онд шүү дээ. А за тэгвэл тэрнээс хойш заагаа. Тэрнээс хойш оо. За. Тэрнээс хойш одоо ер нь тэрнээс хойш тэгээ бүгдийг сонссон дөө. За. Хипхоп орж ирлээ. Одоо тэр Америк одоо хипхоп шүүс хамгийн их сонссон одоо шүтдэг нь одоо хин бай. Мэдээч нэг хүн нөлөөлж штэ америк нөлөөлж штэ. Хин бай. Би нэг Америк хипхоп хипхоп сонсч хипхоп болоогүй. За. Харин тийм удаач аягүй сонсохтой байхгүй хүмүүс үлд. Хамгийн анхны сонсч үзсэн хипхоп бол тэр дайм байн хамтын тэр нэг амьдрал үргэлж өссөөр гэдэг дуусан. Гой тэр дууг зогсолтгүй. Тийм. Зогсолтгүй мөс тэр дууг сонсч. Тэгээд тэрийг сонсчоод энэ ямар сонин ямар тэнэг дуу байл гэж бодож байсан л та. Зүгээр ингээд ярьчих юм биш тэгэл. За. Тэгээд ингээд ярьчих юм бол тэгээд шал амархан юм биш, мамархан юм биш гэж бодож байсан л та. Тийм. Тэгээд байж байгаа яг л тэгээд ирчин нөгөө нэг райм байгаагүй юм л та. Тэгээд райм сонсоод нөгөө нэг Лумина хамтлагийн би ч хамт хайртай дуу. Би ч хамт хайртай. Хайртай, хайртай би ч хамтдаа би хайртай. Тэг бүтлгүй байр. Тэд нэр чинь нөгөө нэг райм орж ирэл. Тэгэн гут райм нь л амар гоё юм л та. Яг тэгэхээр яг тэрнээс өмнө би нөгөө шүлэг бичдэг байсан. Тэгээд тийм шүлэг бичиж байгаа толгойл холбдог байсан байхгүй юу? Тэ үсгээр эхлүүл одоо тэ үсгээр яан гээл тэ. Тэ чинь Монгол хэлний нөгөө Монгол урд урн зохиол юу юм штэ. Толгой холбдог. А райм чинь бодлоо сүүл албаа явчих тэ. Тэ яг сүүл албахтаа зөвхөн а үсгээр дууссан гэхгүй тэнчээч ингээд юу ингээд бүхэл бүтэн ингээд эхлээд яг нэг үеийн райм байж байгаа нэ. Тэнгуудаа дараа нь ингээд хоёр үеийн райм, гурван үеийн райм. Тэнгуудаа сүүлдээ бүр тэр райм аа бүр хидч яач зохион хэлбэрт оруулж байгаа нь тэр нь л сонирхолтой санагдаж байгаа юм л да. Тэгвэл байж та ингэсэн хүмүүс одоо ингээд за чинь баажгаас сухад Майкл Джексон ингээд сонсдог гэсэн. За ингээд өөр уран бүтээснээс хүм бол гадаадын тэрийг энийг сонсоод инжээс гэнгүүт чи чинь тэгвэл Монгол уран бүтээлчдээс сонсоод тэгснээр тэрэн дундаас өөр өөрийгөө олцсон ингээд ерөөсөл өөр өөрийгөө тэрэн дундаас олцсон юм. Тэгж жагаад Монголын баг бүх хипхоп амтлагуудыг тэгээ сонсож байгаа юм. Тэр чинь 2000 он. Тэг. 2000 он, 2001 он. Яг хамгийн Тэгж жагаад нөгөө нэг юуг нь гадаадын тим хипхоп дуунуудын айн дээр манай эдгэр чин дуулд юм бэжтэй гэд мэдэнгууд. Оо, манайхныхаа одоо ингээд сонсгоо болоод эхэлж байгаа байхгүй би. Аа, зөв. Эдгэр чин ингээд хулгаач юм. Тэр шууд хийж болохгүй. Үгүй ээ, тэр чинь би жоохон байсан юм чинь. Тэр үед бол нөгөө ай байхгүй шүү дээ. Тэр үед зохоогоо хийждэг хүн чинь тэрийг ойлгож мэдэрч байгаа хүн байхгүй шүү дээ. Хэцүү шүү дээ чинь. Тийм, тэр чинь тэрийг бол өстой ойлгож байгаа байхгүй. Тэрийг тэр сүулт би ойлгож байгаа байхгүй. Тэгээд дүнгийн би чинь зэр чинь зүгээр жоохон хөөхт байхгүй. Тэгэл аа, тийш тэр гоо. Тэгээд бүгд тэгж боддог шүү. Бачи тэр дээр юмд нэмдэглээ та. Яг ер нь гоо тэрийн нөхцөл байдал юм их чинь нөгөө манай ч суурь нь байхгүй тий. Аа. Бүх юм ингээд барууны үг төвчгэр нь тэрийг тэр би нэг сүйд ойлгоод тэгээд ойлгосон л таа. Тэрийг 10 оны үед ойлгосон л таа. Хөөс тэр үуч ая олддггүй юм л таа. Тэгэл тэр нөгөө гадаад дүүд байгаа бүгдэн сонсоод нөгөө ойлгохгүй мэжж бүгднийг сонсоод. Гэтэ яг л тэр гадаад удаас хамгийн их нөлөөлсөн нь Eminem, Tupac хоёр юм л таа. Яг хамгийн ихэлж. Аа. Nice. Ой. За, жижиг нэг оюуны өндрөө. Их суулны юу лээ? Мус. За. Мус юу нэ факультет нь? Сэтгүүл зү. Оо, сэтгүүл юм уу? Аа. Та юу нэг ч ихтэй ойлгомж. Найс. Тэгвэл зү сэтгүүл зүйл чинь баг биш ээ, тэр би андуур чинь. Тэр би нэг ярьсан үзчихсэн чинь. Хэл уран зохиол ангид орсон сэтгүүл зү үзээдээд гэсэн. Сэтгүүл зү бол сэтгүүл зүгэл үзэн шүү дээ. Аа. Тийм үстэй. Сэтгүүлч юм байсан юм штеп. Тэгэл үгүй уран баялагдсан юм байна штеп. Бас байгаад нөлөөлөх ухаа бас тодорхой юм жив те. Нөлөөлөх шүү. Бичи зурн, илэрхий зурн өөригөө. Тэг нөлөөлсөн нөлөөлш. Тэг мөсөө сэтгүүлчдээ юу чи хамгийн одоо мундаг гэж ярьдаг үстэ ялта. Монголтой номер нэг гэж ярьдаг штеп. За тэгвэл за тэгж тэгөө яг хоёул уран бүтээлээ яри. Хамгийн анх тэгэд
Завяж гэсэн үг хэлдэг байхгүй. Чамаг таниулахад хамгийн их нөгөө тусвалсан за нөгөө хамгийн их гаргаж ирэхэд те юмуд байсан те тэр яг юу болов? Яа ямар бодоос? Тэр чинь бас нэг тодорхой хэмжээний хүнд чинь бас нэг яндоо гэж юм байна. Бүх юм таардаг штэ. Аз гэж байна. Мэдээж авиас байна. Хөдөлмөр байна. Бүх юм нэг таардаг штэ. Хэдэн онд хамгийн анх хүмүүс бид нар бол ингээд санаж нэг тухайн үед ингээд өө нэг оппозитынх ингээд нэг аюу гай дүүнэр гараад ирсэн ба штэ. Аюу гай дүүнүүдтэй гал те. Би одоо санаж нэг тэр хэдэн яриа явагдал анх. Тэр зүгт баг надад тэр 400 хамтлагаас ерөнхийдөө бас жоохон нөлөөлсөн байх гэж боддгийн штэ. Аха. Яг тэр яг төгсөх ангийн өмнөх анги байхад 400-ийнхэн чинь бүгд тэ од болцсон байсан. Бүүн болцсон тий. Тий. 10 дугаар 10 жилийн хүмүүс юм жод болцсон байсан хөөх. Тэгэл тэр нүү аа ингэж болдсон байх гэдэг юмыг өгс юм байх таа гэж боддөн шв. Тий. Тэгэд яг удаа хийгээд тэгж жагаад тэр бас болдох таа гэрээ байгуулсан бас нэг тийм яндаа байсан байх таа гэж боддөн. Аха. Хөөе. Тойрчом. Сүйтэн дээр нөгөө тэнцэг гэрээ байгуулсан алдаа болсон явж байсан гэв үү? Нэг хэсэг. Аха. Би бартаж нэг гэрээ байгуулсан. Аха. Тэр чинь хамтгийн шинэ юу болсон? Шоо болсон юм байна. Шоо болсон. Шоо болсон гэсэн тий. Оппозит биш. Тэгжээ буцаад оппозит болсон тий. Яг нөгөө цомог гаргана гэл баг 3 муурын цомог момог гаргана гэл. Тэнгүүтээ яг уу цомог гаргахын гол нэг дуунд баг нэг $1,000 молроор бүтээдсэн юм уу мэдгүй тэгээд цаашдаа тэгээд аа тэгээд бас тэр бишрэлтийн бишрэлт биш ямар хам итгэл орших байлгүй аа итгэл орших МБ гээд тэр газар чинь өөрөө бас нөгөө нэг юу болоод нэг лоурын газар мазар болж таарсан шүү дээ. Аа за. Солонгосчуудаас мөнгө лоурдаад барьсан газар байна уу тийм юм болж таарсан шүү. Тэгээд нөгөө газар байна. Тийм удаа тэр их чинь хурааж мурааж авч магаад тэгээд тэр би production тэгээд яагаад тэгээд ерөнхийдөө яг бол юм Виктори хувьд бол ямар ч юм нэг тийм юм хийхгүй байсан юм л да. Яг нэг хийх хүсэлтэй. Тэгээд яг жоохон лсэн л да. Аа. Би угаасаа ямар ч юм нөгөө та нарынхаа үедээ бол та хоёр бол айгүй маш тийм авиаста хоёр нийлсэн гэж би боддог л байв да. Ганлахтаа би бас ажиллаж үзчихсэн. Ганлах бол бас супер гоё. Өвчтдэг айгүй гом мундаг залуу. Би өөрөө бас нэг дууны үг мөрөөс бичүүлж авчихсан. Тийм ямар миний хол цай гэдэг дууны үг. Хол цай хэцүү хэдий ч. Тийм гадлах үг байхгүй юу? Тийм. Надад нэг ганц асуудал өгдөн шүү дээ үг өчч чаддгүй юм дээ. Хамтгийн хоёроос яатсан. Тэгээ ганц ая зохоч чадна үг зохоч чадахгүй. Тэгэл тийм ая зохох ч бас хоор байс тийм. Бая хэцүү би гайгүй нэг тийм амар авяас авяас садах ч юм байхгүй тийм сүртэй тийм. Би ам нэг амар хөгжмөн зохолж биш шүү дээ. Өөр шүү дээ. А зүгээр А ер нь бол тэгээ нэг аюу зүв тийм хоёр нэг хамаг бол яг нэг юм чинь нэг одоо нэг яг тарах хэрэгтэй байхгүй хоорондоо яг нэг авиаста хоёр хүүхд нийлцсэн. Тийм болохоор тэр нэг дараагийн одоо тэр production level-ууд ч гэсэн авахд тэд нар аюу юу тоохоо байхгүй нөгөө нэг нь л авиас байгаа бол тэрэндээ жоохон хөдөлмөр хийчихэд тийм болчихвол зүйл байхгүй. За гэхдээ яг энэ бол нэг чамаас нэг амар их энгийн тийм асуудал гэдэг асуудал. Энэ зүгээр хаби халаад байсан шүү зай. За ер хэн шоуд чинь? Юу? Одоо болсон байна. Болсон? Аа. Аа, ийч чонхтой хийж оддөг үсэ. Алан үз. Гэхдээ яг хөө тэгээд тэр төгтө бараг ид гэдэг юм бол нэг 12 12 оны л үед байх. 12-оос 12 оны үед 12 13 14. Аа, хүсэл яг мандцсан. Тэнк юм бож нуулаа л тээ. Охтууд мөхтүүд бол сүдэн шүгөө мессеж чинь үз. Тэгэн штэ. За, бичлэг дуулахгүй шүгч. Яс гадлагаруулчихэд юм тийм үү? Тийм. За гадлагаа бухраа гэхдээ. Гадлаг яасч гоо жоохон царайлаг байгаад байна уу тийм? Тэгээд байна уу тийм? Гэхдээ чиний 10 охин байхад тэр чинь яаж 3 чамруу бичнэ дээ. Гадлаг чинь хүүхэн шүү дээ гэж үү? Бишээ. Гадлаг чинь хүүхнүүдийн хүүхэн шүү дээ гэж үү? Бишээ. Би нэг юм ойлгохгүй болохгүй. Би нэг юм ойлгохгүй болохгүй. 10 за би чи бод. За хүүхдүүд ингэж боддог байхгүй. 10 хүүхэн байна шүү дээ. 10 хүүхэн байна шүү дээ. 10 хүүхний чинь 7 за 6 нь бичэн заяа. Угаас гантлаг руу бичэн. 4 нь ингэж бодохгүй. За намайг угаасаа гантлаг тоохгүй юм чи. Би инэрл рүү бичнэ гэсэн нэг тийм байдаг. Чи зэрэг ойлгохгүй. Та яаж нэг сайн маш сайн мэдчихэж байгаа юм гээд. Яа тийм нэг маш сайн мэдчихэв. Яа бол би өөрөө царай болсон байхгүй. Ихэд анхаарав бичнэ. Аа нэмсэн битүү. За батны ахаа. Ихэд анхаарал бичнэ заяа.
Тэгээ яг тэгээд MC битэр 2 3 дугаар юу очих вэ? Зэрэгл рүү очих уу хаа тий. Яг би бас түүхэ битэд байгаа. Эдүүд ямар байсан бодсон шүү дээ тий. Тэгээд чи ярьж шүү дээ. Хин илүү царайлах юм ба. Тэг чи айгуу чухал واخгүй юу? Яг эд нөгөө 21. За би бол 34 дээр бол октод сэтгэл харахгүй яа царай тарддیں۔ За яа. Би бод юм эхлээд нэр үн дээр нь бодвол за анхааруу царай руу бичнэ. Хоёр хөш. Хөш MC битэд бол ихтэй бол шүү. Хоёр зүг баажэр руу бичнэ. MC битэд бол би бол үзэлцэхгүй л гээд арайч тий. Гүй гүй. Би бол чамраа хоёр дэвчдэг гэсэн. MC рүү сүүлчдэг гэсэн. Гүй гүй. Нүдэн шил авч үзэл MC чи юм юм. Отал. Хүмүүс дандаа тийм дээмс чи мэдэн шил авчих, нүдэн шил авчих гэхээр бид албаар наачаа долир штэ гэж бодлоо яриад тэгэхгүй дээ яваад байна. Тэгж хэлэхгүй бол нөгөө нүдэн шил авчих, нүдэн шил авчих гэдэг лайтай. Зүг зүгээр штэ зүгээр албаар зүгээр. Тэгэхээр нөгөө би бол эмстэй үйлчлэх واخа. Эмстэй бол бас гоо сайхнаар бол үйлчлэн гэж бодож байгаа шүү эмсэ. Та нөгөө энэ нөгөө чанлынхаа доор пол явуулчихгүй юу? Аа анхаа бол анхаа барахгүй яах яах анхаа бол барахгүй. Анхаа ч угаасаа царилах. Тэ. Анхад бол алцчихгүй. За тэгээд болонгод миний сэний хийж байгаа зүг бохгүй октод биш те нэг худлаа сэтгэл мэтгэл хардаг үе чинь 22 1 1 2 18 19 20 дээр байдаг байхгүй хараа л харж байна хараа л хардаг байхгүй тэгэхээр нэг гарч ийдсэн тийм тэгэхээр нөгөө ингээд хоёул ингээд тооцох юм бол за баярлаа сая нөгөө 10 охны 7 гандлах руу бичнэ гэж байна шүү дээ тий тэгэхээр чи өөрөө баг гэж бити бодороо за баг гэж юусоо бодож болохгүй тий даа чи 1000-аас 300 бичиж гэсэн үг байна тэгэхээр их шүү чи тий 10-аас 3 гэхээр баг сонсож болохгүй тэгээд нөгөө оппозитын сонсдгоос октод бас их хөөсөн баг тэгээд тэр охтуудаа яаж зохицуулах вэ? 300 яаж зохицуулах вэ? За гадлагын 1700 бүр хаяа яа. Цаа чи бол одоо яаж мэдэхгүй зоо. Чи 300 яаж зохицуулах вэ гэж асууж байгаа байхгүй. Би юу? Би зохицуулаагүй. А? Би зохицуулаагүй зохицуул. За. Зохицуулаагүй. Энийг зохицуулж үзээгүй үү те? Аха. А? Зохицуулаагүй зохицуулаа. Үзээгүй. Тийм. Зохицуулаагүй. Үгүй ч юм уу үзээгүй гэдэг чинь. Зохицуулаагүй гэдэг чинь. Нэг ч зохицуулаагүй үзээгүй гэдэг чинь. Ай юм уу гэсэн. Гэнэ тийм. Мэдгүй тэгээд тэдрэг чинь тэгээд тэр 300 ч байсан юм уу юун ч байсан мэдгүй шүү дээ. Гэхдээ чамраа одоо цаа охтууд бичнэ. Яг ийд үд хүн чинь. Тэр бичсэн охтууд мохтууд биш ээ. Гэхдээ юу н бичнэ үст охтууд бичнэ шүү дээ. Бичл таарах шүү. Үгүй сайн уу танилцсан юм. Бичл таараа. Тэгээд тэр охтуудтай бүгд найгуу найс харцаал гэдэг өнгөрөхүү те. Харцахгүй. Нэг ч харцахгүй. Бүгд сэндэл орхих юм уу те. Нэг их харцахгүй те. Нэвтрүүлэгт бол ийм 100-ны 1 дээр л 100-ны. За нёгийг яриад гүйл. За нёгийг. Үтэр. Хөөш гихтэш 100-ны 1 гэж ч сонсон нь 100-ны 1 1000-д 10 болно. 10000-д 100 болно тий? Батны 10000 охин оппозитын сонсон асуулгүй сонсон. За тэр 100 охинтойгоо яасан. Тэр 100 охины 1 гэж байна. Гүүг сайн. Тэр 100 охины 1-ийг л ярьсан болохоо. Биш биш. Чи тэр 100 за бол 100 л байгаад байгаа юм байна шүү дээ тий? Тэгээд биш нь уулын болсон алан үст тий? Оппозит яг ингээд за ингээд тэр үед одоо ингээд бид бүгдээрээ сонсдог байсан тийм нэг гоё ингээд өөр их өрмөц стилтэй өрмөц дуулалттай хоёр залуу бол охтууд ч бас нэгжилсэн баг. Гэхдээ нэг яг тэр үе нөгөө нэг ингээд нөгөө олны танил болох олон төрх тэр мэдрэмжүүд хоёр тэр яаж ирчихсэн. Тэр нэг удаа нэг шинжил дээр оч дуулж хахад яг тэр нэг кино гарсан байсан юм. Тэр киноны дараа нэг шинжил дээр оч дуулж хахад тэр бүр амар тийм ганц тохиох мэдрэмж юм шиг санагдсан л да. Аа. Ингээд юу ч яахгүй ингээд гэрлэр ингээд зураг дараад ингээд мангар олон гэрэл ингээд өөдөс ингээд асаад 5-10 хугаас ингээд гэрэлнүүд ингээд асаад идэг. Тэр өстө амар сонирм нэг тийм амар сонио флашинг лайтс гэдэг чинь тийм. Флашинг лайтс гэдэг тэр мэдрэмж нь л яг тэгээд яг заах зүгээр нэг хүн ингээд зураг аваад тэр флаш лайт биш ингээд мангар олон хүмүүс ингээд зэрэг ингээд зураг ингээд энд тэндээс хараа тэр амар гоё хэтэрж байсан. Тэр ч одоо насараа мэдэрсэн юм аач ингээд хүүхүү гүшигтэн сууж шít. Би юм яриггүй. Газар дээр урдчлага төлбөргүй хамгийн сүлийн хамгийн хүчирхэг дэлхийн брэндүүдийн цахилгаан бараг хэрэглэний лизингээр шууд авах боломжтой. Утас 776-66-99. Өчигдөр яг сая 100 охинтой ярьжсэн чинь сүний юм болгосон. За чи нэг охинтой бол бодсон юм шүү дээ. Ер нь зөндөр бодсоч байсан байх тааш тийм үстэй. Тийм тийм. Чи бодсоход ер нь хамгийн дуртай юм зүйл чи бол бодсоход хамгийн дуртай хийх дуртай зүйл чи бодсоход хэр романтикгүй. Оо 10 жил дээр романтик байсан. Тэгээ сүултээ тэгээ романтик байха болсон. Тэс үсгүй. Яг тэгээ 10 жил дээр 10 жил дээр романтик байж их суулгаар төмс болцсон гэсэн үг юм шиг. Тийм ээ тэгээл ерөөхдөө тэгээл шархалсараагаал тэгээл романтик байха болохгүй.
Тэр хэр шахалт үзсэн. Айгуу шахсан юм. Тэгээ наач ч бас тоглосон шахсан. Яаж энэ муус охтууд яаж энэ миний мөд үзтээ. Шахтуулаад байна уу те? Муус охноо алнаа та нарыг. Яаж шахтуулт үзсэн бэ? Яг үнэн хэлээ. Яаж юм? Хайж явах уу? Яах уу? Худлаа явах уу? Өөр залуучуудтай яваад яагаад байна уу? Оо тэгээд бүгд тэгэл бүгдийг дэлчлээ дээ гэж. Бүгдийг дэлцсэн. Эсвэл шууд динай хийгээ. Тэгээд яг тэр үеийнхүүд чи нөгөө Тэр үед чи 10 жил байхдаа энгийн нөгөө яг нөгөө дуучин биш одоо инэрл биш тээ. Оппозит инэрл биш. Зүгээр л инэрл. Тэ? Сургуулийн зур сурагч инэрл. Оппозит инэрл болохоос шал өөр болдог хгүй. Тэнгүү тэр үед чамаа шахлуулжсэн охтууд буцаад чамтай холбогдчихсон. Хүүе чи чин дуулдаг гэсэн юм уу? Хүүе чи чин алдартай болсон юм биш. Холбогдожгүй. Үгүй юу тээ. Тэг чи тэр үед нэг үед холбогдож байгаа нэг үед уур нь буцаад дахиад шинэ хүнд гоё шахлуул, шинэ хүнд гоё дурлаад бүр гоё болох болж байгаа шүү дээ. Одоо юу? Гого тэр үед одоо яг нэг оппозитын үед те. Одоо ч ч одоо наас мас одоо 30 гарцсан одоо те. Оппозитын үед би очиод буцаад яах юм? Оппозитын үед нөгөө гожилж одоо ойлгомжтой л да. Оппозитын үед нөгөө нэг чиний найр чадаагүй охин чинь чи тэн чи нэр хүндтэй олчод очиод эргээд харна штэ. А тэр охин дээр буцаж очихгүй гэдэг юм байна. Тэг очихгүй те. Яах юм? За шинэ охин, за шинэ охин. Шинэ охин. Яах юм бэ чи чадаагүй юм шиг. Чадаагүй. Гэтэ шинээр гой дурлуул гой юм шиг. Яах юм? Эзэл чадаагүй хориглоо эзэлхийн төлөө явдгүй юм уу? Одоо чатаггүй л тэр чин одоо чин ийм аа яса тийм их зайсан толгой чи богдуулын өрөөнд үгүй гэхдээ за шинээр дэг үл яа да шинээр нөхөндөө танилцлаа бүр гоё юм тэр чин бүр тэр нөгөө шахсан зүрхэд нэг чи юу гэнгээ бүр сэдрээгээд бүр ингэ нөгөө байхгүй болгоод имжлээ дахиад бүр гоё болоод эхлэх юм үстэ бүр гоё драматик байх юм шиг үгүй юм чин охин штэ Тэмээ тийм тэгэл өөр өөрөөр байсаар байгаа. Байсаар байна тий. Тий. Одоо ер нь хэр юм дурлж байна юм? Ойртоо. Ер нь дурламтгай юу? Урлын үйлчлэл жоохон шүлэг мөрөг үйлчлэл мөсөөч нилэн л дурламтгай л байт юм да. Тий, тий. Дур үнэ шүү дээ. Дурлахаар тэгээд ерөнхийдөө гоё юмнууд гоё гардаг шүү дээ тий. Гарч ирдэг тий. Гэдэм бэлээ би мэдэхгүй л дээ. Дурлахаар гоё юм гардаг гэдэг. Та дурлахаар яа дээ. Гэхдээ би сонссон тийгч нөгөө хүмүүсүүдээс нөгөө уурлаад юм бичдэг хүмүүстээ сонсоол. За яг хүмүүс дурлаад юм бичлээ биш та дурлахаараа. Баа заарын дурлахаараа ингээ байнд ингээ нөгөө зогсоод усанд ордог гэсэн. Шүшүүрт ингээ ноолго. Хөө шууд гац шууд нүцгнэрэ төгөлдөр ур дээр. Шууд ингээ лаймаа зөвөгөл. Тэр саншайн чи тэгэж байгаа юм байна. Саншайн чи гоо за чи хутлаа яах өмнө хэлжсэн юм даа. Саншайн чи нүцгэн усанд орж байгаа гэж хэлсэн юм. Саншайн чи наач нүцгэн зогсоо. Чи юу нэг го нөгөө дурлна шууд онгод орно штэ гоё тэгэл шүлгээ бичихдэг штэ харийн шүлгээ бичих хийж төвч штэ за тэгэл ер нь нэг өдөрт ер нь хэдэн шүлгээ бичих вэ яг онгод дурлуулсан тэр охин доо чамаа шинэ чин дуу гарах юм бол нэг харийн дуу гарах юм бол энэ дуу дурлчих гэж бодож байна зөө үгүй гэж барид гэж болно штэ чи тэг юм өнөрлөө нүцгэн дуу үгүй юм Хөөрэй гэж үгээ. Үчи гэр дотор нь үсгэн байхад тэгээ чи хин хардаж яваа. Хажууд дээр юу хүн чи дурангаад хардгаа үчи яаж агддаг юм. Маш яг саншааны хэсэг байна. Гэрийнхэн төгөлтөр ор дээр нүцгэн суцсан. Таасан гэсэн. Тийм хөл юм бол. Тиймэрхүү анзааны юм болд юм шиг мэдэхгүй. Тэсээ өөрөө хэлсэн шүү дээ. Хүн ер нь дурлж ижил гоё шүлэг шүү дээ. Өөрөө хэлсэн шүү дээ. Тэгээр үнэн байхгүй ч тэгээр. Дурлаж шүү дээ. Зүр ян зүрийн сэтгэл хөдлөл. За сэтгэл дурсамж шүү. Юу ч болно шүү дээ. Тийм. Ялтч юм ялтч үсрэл дурсаал тэгэх хөл үсрэл арих уу шүү дээ. Өөр юу яах юм бэ чи бол хараа чи бидрүүд гээд гаргачих байгаа хөөс тэгм ойлгож байна урд юм үсч гаргах чинь шишүүлэгч гаргах чинь би чи магадгүй нэг дуунд аяа зохиолч болно таа чи дурсаал шууд хогоогаа дуудалт хүсээ гэдэг үсч байгаа хөөр юм шаа шин шин зэ түүд өөр хүн болгоны гаргадаг стресс өө бай нөгөө өөр байна л гэж яахгүй дурсамж яг тэ тэр чин уухгүйгээр ууйлж гаргаж болдго юм уу Улаан зогсоод байна. Хос уурсаас жоох уугаад үйлсэн дээр баха. Айгу. Тэр чи ойлгоход уухгүй гарч байгаа ч юм. Болно л да. На чиний сэр юм уу? Мом хоёр сэр байгаа шүү те. Оо нё. Нэг хүний хоёр сэр байгаа шүү. За энэ нэрл чи. За энэ нэрл чи бас юм ярихгүй гүрэгэд шүү. Гүрэгэд. За. Гүрэгэд. Зүгээр ярьдаг болгоно аа чамаг. Яадаг гэдэг юм хайлайт л үздэг гэлөө нэвтүүлгүүд юм те. Аа. 10 минутын хайлт энэ л үсэн. Тэрнээс аа зүгээр охинд дурлаад яаж ирсэн бэ гэж юм ярих юм уу тий?
Аха тийм. Чи юу вэ? Ус орны байдал мэдэл. Эдийн засгийн гэрч ирсэн юм уу? Тийм үл байхгүй. Агүй агүй охин дурлаа. Яг гоо охин дурлаад зүгээр 10 жилдээ бол ингээл хаан ман дээр ингээл. Үгүй тийм ээ тийм юм биш мэтсэн. Их сургуультай яах вэ? 10 жилийн тэр жижиг сажиг юм л яах вэ? Хаалмаа. Хамгийн гоё нанд уу юу? Хамгийн нанд хаалмаа тогшоо зутаах мутаг бол юу юм тий? Нэр тэр захаа махаа бичдэг байсан. Одоо бид нар чи захаа бичээд өгөөд нөгөө үгүүгээ хэлэг үзтэн. Үнэн хогд юмсдаг ус тий. Үерхийгээ биччихин. Тэр захаагаа бол үгүүгээ тэр хариу өгнө дөө. Чинк. Юм болтгосон. Би л бид нар чи бэлгүү угнаа бид л охин мохон захаа өгч хариугаа авч чадахгүй. Үгүүгээ хэлцгүй гэж одоо баг авахгүй тэгээд дууссан. Яаж гэж угаасаа татгалцах болох шиг. Тэгвэл яах гэж ахнасаа өгсөн. Боо юм одоо үерхснээ нөгөө нэг нийлж байгаа доош нь хийгээд тэгэн гот нөгөө нэг нөгөөд өлөн охинтой явж байхгүй тоо. Хэл хөлхөн тус нөгөө охин. Охиноо юу байдлаа хийгээд өгдөг. Гүүгөө би их ч юм бол бичт бид үчиг бичнэ. Яг тэгээ ямар идэв үзүү юм байсан шүү. Бичээл тэг цахаг өгдөг үстэ. Өгөөл тэгэл үгүй гэл. Билэв санды нэг охин та уулзах гал санды тэгэл манай дүү нэр мөрөөр намаа зогжуулаад дүү мөрөөр зогжуулаад та отол уулз гэл. Син нөгөө охин уулзах гараад ирсэн. Ирээд намаа хайгаад битэр би ингээд байрыг хориолохгүй гэдсэн ингээд. Яа таа. Гүтэй иччихин. Өөх хөө хич чамд бас тийм үе байсан юм байна. Байна байна байна. Тэр нөгөө би чигээ байрыг дөрөө наддаг хүч хаа нэгэн ах чинь тэр ахсаа энд байсан даа гэдэг. Тийгээ дөрөө харуулсан юм. Байрыг дөрөө гүгэж чинь. Хагдахгүй гээд. Тийм байна. 15 маа. What? Тийм үү? Тийм ч юм хөө хөт байсан байна. Би үнэхээр одоо тэгсэн чинь хамгийн цайр цаолгач тий. Одоо бол өөрөө нөгөө хий ингээд нөгөө байрыг дөрөө. Одоо нөгөө юу нь өөрчлөгдөх вэ? Тэгээ нөгөө өөрөө тойрч гүйх хэрэг. Нөгөө нэг ингээл нөгөө 10 жил дохоч ингээл цас аймар одоох шиг ингээл цас цөөхөөр байхгүй айгүй хордог гэсэн ингээл хөвсгийгэл тэ. Тэгээ нөгөө хичээл орох чинь цасаар байлж майлж ингээд нөгөө охтуудаа угааж муугааж агаал орж ирсэн чинь орсөлний охт гэдэг байхгүй. За ясан та нарыг цасаар бах охтуудаа угааав уу? Тийм стейд дээр ингэсэн мэгсэн. Яг угаасан байна чинь чамд сайн шүү гэж хэлсэн чинь тэрнээс хойш хин ч хийнийг угаах болсон. Тийм. Тийм. Тийм яалчгүй гэдэг юм лээ. Хүн чинь нэг ингэж жоохон өөрийнхөө таалагддаг гайгүй харагддаг маталаад байгаа байхгүй юу? Үүрийг найрчаад ингэж байж. Чи тэр үед хайр дуулаад хайр дуулаад хэлдэг гэж байгаа. Илэрхийлж ингэж. Миний тэр охины нүүр угааж авсан. Өө би ангийнхаа бүх хөхтүүдийн нүүрийг угаагаад тэгэнгуутаа нөгөөдүүл чинь бүгдээрээ нийлж байгаа нам барьж байгаад миний нүүрийг угаагаал. Чи зүгээр анги олон охин нийлүүлж уссан. Алуулаа шүү. Харин тийм. Чи тэгвэл ангийн нэг юм дүрсгүй шар төхрөөсөн. Чи дүнгийн цай өөригөө ямар ч юм юу томоотой байсан гэсэн чинь болно. Өө би нөгөө тэр юу дотроо л байсан байхгүй тэр дөрөвдүгээр хорол дотроо л. Аа ангидаа бол сахилахгүй байсан юм шиг. Аа. Их суул дээр сахилахгүй байсан бай. Их суул ороод. Үгүй. Үгүй юу. Тэ чи чин дуул танаа шиг дуулчихдаг одоо нэг нөгөө хэлж байгаа үчи хэд нас юм? Хэдүр курс юм? Одоо нэг нөгөө оппозитыг хэлж байгаа нь. 8. 8 гэдэг чинь 2 3. За 2 дугаар курс юм шүү дээ. 2 дугаар курс, 3 дугаар курс юм шүү дээ. Тийм. Тэгэхээр чи яа их сургуульд чи нуулаад хэлсэн зүйл чи алан шүү дээ. Санаж байна баа. 10 онд ч нэг ган тулга боловсрол дээр танаа маркетинг албанд орж ирсэн шүү дээ. Тийм, санаж байна. Тэг чи ган тулга чи ичнэ өнгө хүмүүс таньдаг болцсон байсан байхгүй юу? Тэгээд чи сургуулаа төгсөөд удаагүй байсан юм шүү. Дүнгийн төгсчихсэн юм уу? Тийм, дүнгийн төгсөө. Тэгэхээр чи тийм 2 дугаар курс чинь бүр үжиний танилуд болсон. Амар болсон тийм. Өө тэгтээ яг тэр чин тэр үед чинь болохоор залуучууд энэ л байна. Гэхдээ хамаагүй би хөшүүн үеийг чамд тарих авах байх. Манай бид чирсэн залуучууд зориулсан юм тийм. Тийм жоохон хөөгдүүдийн ч. Тийм ч хамаагүй. Тэр хоёулаа тэр үед тийм эсвэл одоо болохоор амар ингээд ийм болцсон байлаа. Тийм тэгтээ яг тэр чинь зүг чи хөшүүж байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр нэг тийм гайхаад байх юм байхгүй чи зүг хөшүүж байна гэсэн үг. Чам сонсож байгаа хүмүүс ч айлхан 30 толцсон байхгүй юу? Тийм чи 30 гарсан байна. Чи 30 гарсан байна гэсэн үг. Тэгэхээр ингэх гээд байгаа нэг олон юм яриад тэр 3 4 курсыг ярьчих. Хангалттай байна. Тэг бууж нуусан байхгүй. Гантлаг даалын аваад чи 30 аваад явдсан байхгүй юу? Охтуудиха даалгачаараа үгүйгээл хүрээ гэдэг нэг гантлаг л аваад яваад байсан юм. Ер нь гантлаа зүгээр хоёул гантлагын яриа ер нь гай штэ. Гайч дээ. Гантлагын баталгаач. Гантлаг ер нь хэр ер нь яг уу ер нь шоуд мотго. Гантлаг бас шоуд гэсэн дөө. Гэрээсээ гардаг ус шүү. Гэрээсээ гарахгүй. За. Гоё нэ. Гоё ч гоё. Гоё. Гоё юм. Хамтлаг бас юм гоё л доо. Тийм. Би ч гэсэн тэгж хэлнэ. Манайд хитцээ шоуд гэдэг штэ гэж хэлэн л дээ. Хил заглаад исэн ч гэдэг дугуй тэгэл хэлэх байх. Би ошоод дүүсэн. Өрөөлөг гоохгүй өөрөө ярь. Lime Монгол дугаартай ярины аппликейшн бас мессеж бичиж болно. Дэлхийн монголчуудаа зориулв.
одоо ингэ юу дурдна гэдээ би түр ярьсан шүү дээ. Ер нь нэг ингэ юуг нь харахаар яаж ийн би ч бас асуух гээд би бас нөгөө баг багтай их дурдлаа нөгөө цаг нь нөгөө айгу юутаа дурлах баг. 6-6 сарын сайтай ч юм уу дэлхийн чанартай ч юм дурддаг гэж бодгоо. Тэ. Одоо ингэ юу насмаас 30 гараад ихээр ер нь дурлахын зай нь холдоод байна уу яагаад вэ? Охин дурлах мурлах. Гайг байна уу? Биш нэг хоо ер нь ингээд юугаар харчингууд нэг олон ч дурлж байгаагүй дээ. За нийт хэдэн удаа дурсан амьдралдаа? За дараасан. За ямс энэ дээрөө зогссон шүү. Тэгэхээр яана. Яг бодоод байгаа. Нэрээр нь хэлэхгүй санд мартчихдээ юм аа нэрийг хэлчихээ явж байгаа. Ер нь тав л юм байна дөө. Нийтэл тав юм. Тоохон л дурсан юм. За. Наа тавч энэ бүр ерөөсөө хүүхд насаас хулаад ерөөсөө данд яг явж байгаа өдөр хүртэл. Тийм өдөр хүртэл. Үргэсэн чинь биш үстэ. Тавч. Үргэсэн нь дээ. Дурсан тав юм аа. Тавлан дээр үргэсэн юм уу? Өд ерөнхийдөө баг үргэсэн шахуу гэдэг бас үргэхээгүй ч байгаа. Тэгэхээр чи нэг нь бүрэг үргэхээгүүдээ ороод гон дөрвөн үнтэл үргэсэн гэж байгаа юм тийм. Аха. За баярлалаа. Тэгэхээр наа чи үлэрлийн чанартай биш юм байна. Харин дээ. Наа зөвхөн хитэн жил дамсан. Наа чи барыг нэг 10-ны чанартай болоо. 10 жилдээ нэг нэг болоо шүү дээ. Жохон. Одоо чи 30 гарцаа одоо чи 40 рүү явж байгаа юм зүгээр тийм биз дээ. Наасаа яг 5 жилийн чанартай болоо явчлаа. Яг дуулж хийснээр бодвол 5 жилдээ нэг л юм байна тийм. Тийм. Хамгийн сүүлийн хэдэн жил 5 жил өмнө хэдэн хамгийн сүүлийн гашгач мавшгач гэдэг. Хамгийн сүүлийн хэдэн жил өмнө? 5 жилийн өмнө. Аа за. 22-нд батараа нэг юм байна миний дээ. А? 22-нд батараа нэг юм байна. Нэг дуулах. Энэ жил нэг 5-6 таа баттай байна. За. Огцудаа манай энэрлэл яг нөгөө юу нэрсэн шүү. Циклэн. Циклэн ч муугаар ярих юм сар юм нэрсэн байна шүү. Инэрлийн яг нэг дурладаг цикл нэрсэн байгаа юм байна. Цикл нэрсэн байгаа юм. Цикл дээр нэг охин дурлах юм байна. Тэр охинтойгоо хэр удаа үргэлжлээ? Үгүй, за байж та. Инэрлийн чинь охинтой уулзахаар ингээд өөр хэ амнаас үг унгаалах гэдэг ингээд зовоогод байт юм биш үстэй. Яг одоо байгаа шиг. Агүй шүү дээ. Охинтой уулзаагүй шүү дээ гэж. Чи наадхаа юу хөрх юм? Яг хайр чошиг биш айгүй гой охин гэж бодоод ярьчих заяа. Тэр үл чи юу хэрэг санаачлахтай байна үстэй. Хм? Чи хэ санаачтай вэ? Нэг охин уулзах гал нь үстэй хэл амаар бол. Юу? Мэдгүй. Мэдгүй яа гэмээ. За, бодё нэг асуулт асуудаа. За, чиний охинтой байлаа. Хамгийн анхны бодлонд чи яах вэ? Хамгийн анхны бодлонд. Хамгийн анхны бодлонд юу хөө? Би яах вэ? Сүүлдээ тэгээд би угаасаа нэг эхэндээ тэгээд ингээл амар яа гэж сүүлдээ тэгээд угаасаа баг болцч молцоо болсон дөө. За бол бодхоо. Тэ одоо яг бодхоо болгоор яа нэг хөө. Уул зал. Завч. Тэгэл уул зал. Уул зал тэгэл. Уул зал уучраа олчихгүй тий. Нану цаана юу байна гээ. Аа. Уул зал нану цаана юу байна гээл хайгаад гэдэг юм. Нану цаана юу байна тэгэл. Ийм байна. За ийм улаан пил байна, цэнхэр пил байна. Алиг сонгохгүй. Усааныг сонгох юм бол тийм байгаа. Цэгрийн сонгох юм бол гэрлүүгээ орноо гэд. За байж та байж та. Гар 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 гахараа гэдэг. Ари гараад гараад гэдэг. Энэ бол буудлын юм ба шүү, тэ. За гэрлүүгээ ормоор нөө, гэрлүүгээ ормооргүй байноо гэд. Тэ чи өөр асуух юм уу? Уул дэр чи уул өдөх хэвчтэй юм шүү. За би тэг асууч шүү, тэ. Юу гэж охноос чи гэрлүү ормоор байноу эсвэл чи гэрлүү ормооргүй байноу гэж асууж тийм бай. Аха. Тэгэхээр юу гэж хариулах вэ? Чи ямар тэнийг юм бэ гэж хариулж байгаа хүмүүс. Агүй шүү дээ. Юу гэж хариулах вэ? Нэг гэрте ормоор байгаа л тэгэл гэрте ороод тэгэл гэрте ормооргүй байл тэгэл гэр цаг нь амар шүү дээ. Гэхдээ юу яах юм бэ чи ч одоо? Чи одоо яаж үрхээд байгаа юм бэ? Сүүлийн хүмүүс яаж үрдэг вэ? Гэхдээ товч тодорхой юм байна л да. Сүүл биш ээ. Яг энэ чинь миний тэр 10 занал юм байна. 14 5 оны үеийн юмнууд л да. Аа одоо их үеийн тэг жинхэнэ прайм явж байгаа үеийн тэ. Улааны сонгоо чи харахгүй шүү дээ. Opposite инэрэл. Орох уу, орохгүй юу? Нэг охин юу гэж хэлэхгүй заа хэлээ. Юу арахгүй л гэж шүү дээ. Үгүй би юу гэдэг? Армаар байна аа. Аа тэгтээ тэр чинь яг тэр чинь тиймээ яг тэгтээ тэр чинь одоо юу юм бэ? Өнөөдөр гэхдээ армаар байна аа. Яг нэг хэсэг бол зүгээр ингээд нөгөө одоо ингээд ярьж марьж ингэж яаж хагаад найрч мариад яг нэг тийм тэрнээсээ зүгээр таашаал авдаг болсон юм шиг л да. Одоо зүгээр найрхаасаа найрхаасаа ташаал авдаг. Тэгэлж найрчих юм бол
сонирхолгүй болчтой. Аа, наа чи ихгүй асуулт байна. За. Чи дөрөв 5 охин дурсан гэсэн шүү дээ. Аа. Дөрөв нь бас. Тэгэхээр саяны чи бол найраад байгаа чин бол тэр 5 дахь орохгүй юм шүү дээ. Тийм биз дээ. Тэгэхээр яг хөө тэд нар нэг найрагдаагүй ч байж магадгүй л дээ. Тэ эсвэл бас яг ингээ намааг бас ингээ найраад байгаа ч байж магадгүй баах. Тэгэ чи нөгөө найр сонирхолгүй сонирхолтой болсон болоод тэр 5 дахь дурдна гэж сонирхолгүй бослууд нь бол тэгээд одоо яг тоохгүй болоод байна гэсэн үг. Тийм үгүй биз дээ. Яг сонирхол тэр одоо сонирхолтой сонирхолгүй гэж таны хэлсэн тэрэнд орж байгаа хүмүүс донд сонирхолтой хүмүүс зөндөө байсан л да. Гэхдээ яг цаг үеийнхаа юунаас болоод ердөөсөө анхаарахаа болонгуут марчаад аа нэрээ тийм хүн байсан шүү дгээл бодох тохиолдол байгаа л да. Аа за за за. Биш нэг ингээд одоо тэгээд шүү дээ. Тэгжсэн ч байж магадгүй ингэжсэн ч байж магадгүй. Чиний амьдралд ингээд ойлгомжтой байсан зүйл байгаа юу? Яг ингээд тав тоочны ов ойлгомжтой. За хоёлоо одоо үргэж байгаа. За хоёлоо одоо ингэж байгаа гэдэг үе байсан юм байна. Хоёлоо яг үргэж байгаа шүү дээ. Яг тэгжсэн юм байсан гэж бохоо. Ойлгомжтой үе. Одоо чиний ярианаас болохоор тэгж ойлгомжгүй тэгээд нэг би найрагдчихсэн юм уу? Тэр намайг найрагдчихсэн юм уу? Ойлгохгүй гэсэн шүү дээ. Одоо ойлгож байгаа тэр дөрүл юм шиг байна тийм үү? Босноо юу ойлгомжтой юм шиг үү? Ойлгомжгүй. Шин мэдгүй тэд нар ч тэгээд харьцаа ердөөсөө болцсон л бохоо да. Одоо юу гэмдэв? Нэгч би нэг араас нь нэг гүдгөөс юм аа. Чамтай их тэр нь юм нэг эмхтэн хүмүүс ингэж очих байх хэцүү юм шүү дээ. Анзаараа зүгээр. Эмхтэн ч удаж болохгүй. Эмхтэн битээр очих болохгүй хэвчээ. Битээ ч баг хүн шиг ойлш. Эмхтэн ч удаа битээ ч яриа маань ядаргаатай хүн шиг ойлш. Тэгэхэд очих болохгүй. Ярианаас өөр юм. Хэцүү юм байна. Бид хоёр нөгөө нэг чамаг ер нь юм өгдөө цөөтэй. Тэгээ нөгөө ингэж ер нь ингэж бүтэн өгүүлбэрийг нэг үгээр илэрхийлдэг гэдэг мэдэн л тээ. Тийм мэдэн тэр бол итгүй ичнээ мэдэн. Тэгтээ бас ядрах тань бол ядраатай байна. Одоо ингэж нэг охин байлаа гэвэл зөв чинь өмнөс мөр ядарч шүү дээ. Биш чи охин бол би нөгөө нэг яадгүй тийм санаачлагыг гартаа авдаг охинд дуртай байж болно шүү дээ. Аа бас тийм. Нөгөө охин бүгдийг нь хилждэг тийм. Намаг завгүй яриулаад тах шаардлагагүй. Нөгөө охин өөрөө гэсэн. Заасан чи надаас гэтэ охин орохгүй гэж хэлсэн. Би гарч ирчээд байна гэдэг юм. Тийм тэрийг асуусан. Асууч юм шиг тийм лээ. Гүүгэд. Яа, түүд одоо яах вэ? Тэр чинь. Би гарч ирчээд байна инэрлээ гэж бодсон. Тийм, ямар цаг байхгүй юм. Тийм охин байх үү гэдэг нь өөр юм байна. Сарас. Ой. Тийм үү, инэрлээ яса. Хоод өдөө болцоо одоо харинхуу гэх гэж байна уу? Тийм байхгүй юу? Аа, за тийм л юм зүг үү тийм. Чи одоо нөө зэрэг гэж байна уу? Чи тийм тийм асуу тэгэж байгаа юм байна. Яасаг чи баачи ялтар чи тэгээ байсаг. Одоо энэ ч бас надад гэдэг болно шүү дээ. Өөр одоо л өөр болно шүү. Тэгээд харин тэгэл юм ярихгүй шүү. Араа бодвол юм ярихгүй байх чинь гэж үү? Аа за за за. Ер нь одоо романтик байхгүй болчихсон те. Одоо тэгтээ би буцаад романтик болж байгаа. Аа. Арахгүй арахгүй. Цикл нэрцээ. Хаан жилийн цикл ирсэн. Одоо юм нэрцээ одоо бол алнаа. 2022 онд алнаа ална. 22 онд төлөвцөн байгаа юм шүү дээ. Нэг охинтой ер нь гоё те. Ингим тэгэн багцсан байгаа юм. За за за. Би нэг охинтойгоо одоо 5 жил үргэж чаа. А? Одоо? Аха тийм. Тийм ма тэгвэл хүндэтгэлтэй амт гарах гэж те. Гэтэ ч сая ямар муухай илчвэ. Гэтэ би одоо романтик болж эхлэх гэж байгаа гэдэг чинь. 5 жил тэгвэл өгчсөн гэдэг их эхэж байгаа гэдэг чинь юу гэж болох юм бэ? Яг их зүгс тиймэл гэсэн чинь. Тэгэхээр би чинь чинь шинээр өөр хүнтэй яах биш байж болох юм чи. Айлаа штэ. Аа нөгөө охинтойгоо одоо рамаад болж эхэлнэ гэж байгаа юм биш те. Тэр охин 5 жил үргэж байгаа юм биш те. Яа тэр охины өмнөс тэр охин бол үнэхээр зовхон тулсан юм байна. Тэр одоо сурцсан юм байна. 5 жил болход бол энэ дэлг бүтэн мэдэн штэ. Яса яса. Харахгүй. Юу хийдэггүй юу? Оо гаргаж аа үүсч чаддаг болмоор юм шиг. Мөн гаргаж аа үүсч чараасаа таагаа. Өөр байхгүй. Тэр чинь тэгэн шүү дээ. Идэл шиг нүрийг бол одоо өөрөөр яхаа те. Яасан тийм байхгүй те. Яг баажиг ингээд үүсч чараасаа. Та надад хурдан ярьдгүй юм. А? Хурдан ярьдгүй юм. Үгүй. Сүби амьдралаар бааж аах шиг юм хурдан ярьдаг үнтэй ярьж байгаа юм шиг санагдчих. Та баярлалаа. Найд хүсдэг айгу удаан ярьт юм уу? Темп нийлдэг баха. Нийлдэг тийм хурдан ярьдаг баха. Бас чамтай айлгаа нэг үгээр нэг хилээдэг болсон хэцүү шүү. Хоёр цаг яг тэгдэг болохоор бас над таалагдсан байж магадгүй шүү. Тийм үү? Тийм заримдаа бас гоё гоё юм ярь хэлдэг. Гоё хэлдэг. Нилээд дуугүй байж байна. Гоё юм ярь. Нилээд дуугүй байж байна. Тэгээ би тэрэнд найрагдсан юм гэж. Ээ ойлгосон. Тэр үгүй шүү. Нилээд удаа гэдэг
Юу энэ дэр юм яриадсэн чинь 30 минут гоё болчихсон аа. Оо наа чи гоё шүү. Оор юу ч яахгүй. Яг гоё байжсэн аа. А бас байж болох юм. Хоёр тим хоёр хүн. Vibe нийлдэг л юм. Vibe нийлэхэд хэрэгтэй л дээ. Тэс наа чи одоо ингэ бүр гэсэн юм болтол лээ. Наа чи юу гэдэй болж та. Нэр анзаарсан чи ямар хурд ирдэ. Ийм хурд ирдэг байсан юм болов. Энэ л хэлсэн чи анзаарч шв. Менеж ирдсэн байгаа усаа. Яа тий. Ууж байгаа шүү менеж. Менеж ууж байгаа. Би нөгөө шууж байгаа. Шүлтлэгтэйгээсээ л уугаад байгаа шүү. Би нөгөө ориглоо баблтайг ин л уугаад байгаа шүү. Бабл гэхгүй ориглоо. Тий. Бабл гэж хэлээд чи буруутаад байгаа шүү. Тий. Монголоор ориглоо гэдэг. Тэгээ та нарын нөгөө pH 8.5 аа гэдээ мэднэ үстэ нэгэ. Хим элементиг тий. Мэдэн мэдэн гэж. Эрүүл амьдралын ус. Тэгтээ сая нэр ингэж бодлоо. Тоо тэгвэл баг юм ярихгүй хацараа ойлголцдог байх тийм. Баг тийм хаа. Тийм. Одоо удаан удаа 5 жил гэж юм бас нэлийн урт хугацаа шүү дээ. Юу нэг тийм хэн болгонд тийм тэгвэл тий. Мэдгүй. Насаар хамт ус ялт дээр тэгж чадахгүй л байх шүү дээ. Бид чи эргэжтэй. Тэгэл ялтыг бол ингэж чадахгүй юм байна. Ялтыг хараад. Оо яхаа. Одоо тэгтээ тэр тэгэл ойлгомжтой байх гэдэг. Тэгтээ би л их нэртэй эхлээд ойлголцсон бол дандаа бол маш их ярилцах хэрэг гарсан бит хоёр юм даа. Айгүй их ярих хаа. Маш их ярилц. Яг гэх юм бол хоёр өөр амьдрал орчинд өссөн, хоёр өөр гэр бүлийн соёлтой хүн нэг гэр бүлд ороод эхлээд бит хоёр амар тийм бэрхшээлээ тулгарч ирсэн байхгүй юу. Тэгээд одоо жишээ нь ингээд би ингээд жишээ нь нөгөө аяга угаах ингээд те яг ингээд хоол идэх юм уу аяга уух дургу жоохон байж угаах тоо эхнэрээс хоол идэх юм уу аяга угаахгүй бол ингээд 50 байж чаддгүй ч юм уу. Тэр бол ингээд бүр амьдралын хэмжлээс үлдээ айгүй хүмүүс гарсан байхгүй. Тэрэн дээрээ тэгээ ярилцж, зүйлж. За би энэ дээр ингээл харин хоёрын тэр яриа ямар төвшөнд болдгийг би гайхаад байхгүй. Тэр чинь сайн нэг хаяа нэг гоё мэлдэг гэсэн шүү дээ. Яг үгүй зөөр одоо хаяа та панчлайн орж ирдэг л байхгүй да. Аа хаяа панчлайн. Тийм панч шүү гэл тийм. Ер нь панчлайн орж ирэх гоё шүү дээ. Гоё гоё. Ер нь панчлайн л гоё шүү дээ ер нь. Тэгээс ялт тууд хэвчээ. Манай ялт би ойлгоо ялт зовдөг. Ялт чигээд эхнийхээ ингээ 5 жил. Эхнийхээ 5 жил өглөөний 6 болт ирсэн байхгүй. Тэгвэл зургоолт эхнийхээ 5 жил өглөөний 6 болт ирсэн байхгүй. Ярсан. Тэг ярсан. Тэгчихэж ойлго. Дараагийн 5 жил шүний 3 болсон байхгүй. Одоо эрт удаад байгаа нэг цогт хэлдэг болоо. Одоо ингээ 10 цогт хэлчихээд нэг болт яриад байгаа. Арай олголоо. Ярих юм дуустдаг. Дуусахгүй шүү дээ. Юу дуустдаг гоё юм шүү те. Хөөе бааж яасаг. Хөөе бааж яасаг. Тэнийг ч гэсэн үүдгээр тэнийг наач орой бүдийн ирчихэж байгаа юм. Дараа нэг ярих юм болгооч. Тэгтээ ярих юм дуусчихвол. Тэгтээ нэг ийм тоо юм уу гэж бодчихоос тээ. Одоо бол жишээ нь ингээд би одоо ингээд нөө завгүй тэгээ нөө хоёр хүн болохоор унтал няна цаг. Тэгтээ би тэр ингээд хаяа нэг ингээд хойлохна байгаад юм ярихаар ингээд бүр 4 5 цаг юм ярьсан чи тэр ингээд тэнэс аймаг гоо цэник аваад ингээд бүр кино үзсэн юм шиг болчихсон шүү дээ. А тэгин л тээ. Тийм байна. Чи тэгнэ үү гэж нүгнэ. Чамд л суугаад байгаа шүү дээ. Чамд ийм 4 5 цаг ярьсан. Бажид бол байхгүй юм би. Чамд бол 4 5 цаг ярьсан түүх байна уу? Наад чи тэр ер нь 4 5 цаг ер нь байхгүй байгаа. Унтчихаа шүү. Унтаад байгаа л аа. Шууд гэртээ л унтаад. Тийч орж унтчихаа нөхөл гараа шүү. Чамтэр нэг юм байх байноу. 4 5 цаг ярьсан дээр түүх байна уу? Түүх шүү. Бүр амар том түүх гэдэг чинь чиний ингээд лайв тайм түүх гэдэг байгаа шүү, тэ. Ер нь эмхтүүд төр 4 5 цаг юу ярьж үтсэн үү? Бага. Тэг чи тэр үеийн хэдүү үг дуурсан бол 4 5 сонсоод байгаа гэсэн үү? Эмхтэй л ярьж. Ганц панчлайн хийгээд явуулсан уу? Гой. Гэхдээ би тийм нэг дуугүй хүн биш шүү дээ. Биш үү? Аа яг тийм би тэгээд тэгээ би одоо юу гэмдэ нэг тийм эн чинь ингээд олон хүн үтж байгаа шүү дээ. Сайн нөө монголчууд. Заа гай санах гоё л. Гэхдээ гоо чи юм бэ? Гоо эн чинь бүх юм эго байгаа чи хамаагүй чөлөөтэй ярьсан гэх байхгүй юу? Нийтлүүлэг. Яг гоо би ч хараа сонсож байсан яа. Охтууд энийг инэлчээс амар ярьдэж гэдэг байхгүй юу? Би гайхаад ярь. Аа. Тэгсэн чи мэдэр дэр ярихгүй болгоо би чи гайхаад байгаа байхгүй юу? Заадаг гэсэн чам болно шүү дээ. Хаа хамаагүй мэддэг гэсэн. Би тэр нэг өнөлийн старт ТВ дээр уучралтай ярилцажсэн нэг ярилцлагыг үзэжсэн л да. Тэгэхэд бас яг ийм дугаад байгаа юм. Гөө. Тэгэхэд бол айгүй их ярьжсэн. Тэгтээ нөгөө тэр нөгөө гэр бүлийн амьдрал нэг гэр бүлийн амьдралын талаар л яриадсан баха тий. Тийм. Тэгээд нөгөө тэрэн дээр одоо их шиг нэг юм айгүй их ойлгомжгүй юм ярьсан л да. Яг мэдхгүй дэгжсэн баха, амтдагжсэн баха гэдэг. Аа. Одоо ойлгомжтой болж байна уу? Энэ л за ер нь иймэрхүү анзааны ярьт юм байна да. Тий ингээд ер нь хувь нэг юм байна да гэж бодож исэн.
Тэг өнөөдөр харьцангуй чөлөөтэй шүү дээ. Гай хаа ууш тоо дайггүй багш шүү дээ. Одоо ингэ цааш хэвэл шүү дээ. Болонго нэг туусах хад 3 цаг. Одоо нэг ч хаалж байгаа юм чинь одоо гоё ярина. За тэгэхэд ер нь ингээд нэг хүнтэй ярих цаг бол нэг одоо найз хүнтэйгөө 5 жил болсон юм чинь нэг тийм тухтай зөвхөн юм ярих тийм цаг гаргадаг уу? Үгүй. Гарахгүй мө. Одоо харин тэг гаргая да. За 5 жил дараа гаргая та гэж юу? Аа 22 оноос бүх юм өөр болж байгаа юм шүү дээ. Үгүй. Найзхын үдчихэж байгаа бол сайн уу? Одоо юм ярьмийн нэ. Одоорс бүх юм айгүй өөр болсон. Чи бол энэ чи дэс зүгээр жаргал. Драматик гэдгийг үзүүлээ. Юм яриад хэлчихэж. Тэгээ чи энэ дилээс бүх асуултыг асуух шаардлагагүй болсон. Цаа чи өөрөө нөгөө цэнхэр уулаа нуу гэдгийг асуухаар болсон. Оо нэр тийм ярьчлаа гэж. За тэгээд яг ер нь бол ихтэй гоё байгаа юм байна. Одоо тэгээд ер нь 5 жил гэдэг чигтээ бас бодсон ч бас баг хуцаа биш шүү. Бас урт хугацаа шүү дээ хүний амьдрал те. Ер нь нэг хүнийг бас ингээд нэг мэдрээд 5 жил болно гэдэг бол бас баг хуцаа биш шүү. Хацаараа ойлголцож гарах хуцаа л да. Одоо энэ нь цаашдаа ингээд продюсер хийгээл явах юм өөрөөр тэгэж уран бүтээл ер нь хийх санаа байна. Юу байна? Одоо цаашдаа ер нь төлөвлөгөө одоо тэр нэг уран бүтээл маань болохоор тэр чинь шууд яг ингээл яг хийгээд гарчдггүй болохоор тэт яг би тэг нэг сүүлийн үед жоохон нэг юм ая оролдоод исэн юм аа. За. Бит мит тиймэрхүү юм оролдоод исэн. Тэгсэн чинь нүг үгээ хийцэн мөлий. Үггүй хийхгүй гадаг юм одоо. Тийм. Чи ч бол агай гоё хамгийн гол нүг чинь чухал юм шүү дээ. Зэрэгч юм шүү. Тийм тийм. Тэт яг би тэр үгнүүдийг би тэгэд миний үгнүүдийг ерөөхдөө нэг хүмүүс сонсох ирэхгүй гэж бодсон. Ирэхгүй. Аха. За ягаад? Уу одоо яах вэ? Тэгэл нэг тийм ирэхгүй л юм шиг санагдсан. Чамд яг юунд харагдахгүй байна? Сонсогч нарын. Уу яах вэ? Би нөгөө нэг одоо ингэдэг яг ингэдэг яриад эхлэх юм болвол одоо ядэл нэг түлгэж шүү ярьж байгаа. Нөгөө нэг одоо нөгөө юу яриад эхлэх юм болвол юм асаач нь. Гад асаач нь гэж байна. Тийм юм асаач нь. Хиний? Хүмүүс үүнд нөгөө ер нь сонссон хүмүүсийн За бас ярихгүй юм нь бол бид нар ярихгүй тий. Тэр үчиний хувь яг гоо биш шүү. Тэр чинь болохоор нэг тийм юу биш аахгүй да одоо юу гэмдэв. Би тийм одоо хүмүүсийн юмыг тийм одоо ингээ үнгүү асаахгүй гэх юм да. Тий. Тий. Үтэл юм ээ тий. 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 Үнгүү асаахгүй гэж үгүй. Үнэгүй асахгүй хэрэг үнтэй асаана. Хүнд одоо энэ мэдлэг ингээ үнгүү олохгүй л гэсэн үг байхгүй юу? Чиний дунаас чинь мэдлэг авах юм уу таашаал авах юм уу? Ам мэдлэг авахар чинь таашаал болдог байхгүй юу? Яг би юу гэж боддтой юм. Аа яг уу. Мэдлэг авч болно л та. Болно. Гэтэ нөө философи чинь бас ойлгох хэрэгтэй баг. Багүй юу тийм философи ойлгох. Философик угаасаа нөө оппозитив финид бол юмнэрлийн философик ойлгоол дүрл сонсоод. Зүгээр нэг үг сонсох биш. Та нарын илүү нөө философи чи илүү ойлгож байгаа болохоор сонсож байгаа гэж би бодоод байгаа шүү. Зүгээр нэг угаасаа дуу гэдэг чинь зүгээр нэг бас нэг заримдаа ингээ харахаар зүгээр нэг юм нэг хоосон үг биш хүнд юм бодуулсан тийм байх ёстой шүү дээ тийм ямар нэг эсвэл амьдрал сургамж олсон ч юм уу нэг төрлийн бас боломжсод болоод хичээл ороод байна л да тийм яг тэр нэг үнгүй байхгүй үнтэй байгаасаа гэж бодож байгаа юм зү одоо юу гэмдээ тийм ерөнхийдөө би бас нэг тийм хүмүүст нэг юм хэлмээр санагдхаа болцсон гэх юм да за тийм Тэгвэл таны дуунуудын аль хэсгээс нь амар тийм ухаарл философи яг уу? Би эм сайхан ойлсон. Уг захаас юм уу? Тэгвэл уг хүмүүс нь асуудаг. Би бүр гайхад надад хамгийн яг бүр тэр анхны дуунуудын үгнүүд бол амар эсвэл тэр нөгөө нэг цэлмэг тэнгэрийн хаяа бидний хувь заяа. За хувь заяа дээрөө. Цэлмэг тэнгэрийн хаяа бидний хувь заяа гэл тэрэн дээр хэлэгдсэн үгнүүд бас гайхамшигтай гайхмаар санагддаг шүү дээ. Аа манай хоёр би үсээ. Яг тэр нөгөө миний тэр ярьж байгаа юм болохоор ердөөсөө юм. Одоо ингээ мэдээл үнгүй болцсон байхгүй юу? Аа. Тэ үнэ. Тэ мэдээл үнгүй болцсон. Тэгин гут хүмүүс ингээ мэдээллийн үн цэнийг мэдэхгүй байгаа байхгүй юу? Ингээл ийм л байх ёстой юм шиг бодоод байгаа байхгүй юу? Тэгин гут зүгээр нэг юм мэдээллийн ард талд ингээ цааталт нь ингээд юм цаг хугацаа гэдэг байхгүй юу? Тэрийг мэдхийн тулд өнгөрөөс нь цаг хугацаа гэдэг байхгүй юу? Тийм. Тим болохоор одоо Тэр чинь болохоор ерөнхийдөө энэ сүлд блокчейн технологи төр гарч ирээд байгаа энэ NFT битийн зүйлс байхгүй юу? Тийм, NFT болохоор ерөнхийдөө жоохон тийшээ дөхөж очиж байгаа. Одоо жишээ нь ихэд ингээ Facebook дээр зүгээр одоо ингээд юу ингээд хогнууд яваад байгаа байхгүй юу?
Ингээ тийм болохоор үнэн худал нь мэддэгтэй болцсон. Яг тэгэхээр мэдээлэл үнгүй болчоор үнэн худал мэдгүй юу болчихж байгаа байхгүй юу? Окей, за тэгвэл ингэж болох юм. Одоо би чинь одоо миний ойлгож байгаа хэрвээ энэрэл дуу гаргахыг хүсэх дуу одоо шинэ дуу хийхийг хүсвэл тийм NFT маягаар зөвхөн 100 хүмүүс зориулсан дуу хийх нь тийм үү? Тийм. Аа, nice nice. Одоо ойлгомжтой. Яа, ойлгож байна. Гэтэ бас давхар ингэж болно л доо. Давхар бас нэг үн чи зүгээр тэрийг нөгөө монголчууд бол угаасаа нэг бидэрдэг ганц нийт мас ерөөхдөө бид нар яг энэ чинь болохоор ердөөсөө тийм ээ. Яг би зүгээр яхад тендерийн мэдээлэл одоо төрийн албанд ажилладаг хүмүүсээр дамжиж улсын мөнгөний мэдээлэл очдогтой ижлэх юм аахгүй. Мэдээллийн үнцийн тэнцээ байгаад байгаа аахгүй. Тэнгууд зүгээр юм амьдралын энгийн амьдралын асуудлуудыг шийдэх мэдээллүүд ч гэсэн бас тэр шиг үнэтэй байх байхгүй. Аа. Би бол ингэж бодлоо. За бүр NFT-ийн чаашаа энэ зүгээр миний яг хав монголчууд угаасаа нэг муу зам байдаг. Бүх юм үнэгүй хэрэглэх гээд байдаг. Тэр бол угаасаа гэхдээ энэ нийгмийн юунд да болсон асуудал гэж боддөг. Би бол бас хүмүүсээ бас шууд байна. Гэхдээ энэ соёлд бол үсүүсээ дэлхий ингээд орцсон байхад тэр тусмаа оюуны өмч гэдэг зүйл бол ямар үнэтэй вэ? Дэлхийн хамгийн хөгжилтэй орнууд л ямар орн байдаг хэрэг оюуны өмчөд ирсэн орнууд хамгийн хөгжилтэй байдаг аахгүй юу? Яг нь. Энэ бол бүр зүгээр бичгдээгүй хувь. Та нар дэлхийн хөгжилтэй орнуудыг хараад тэр орнуудын хамгийн түрүүний үнэтэлдэг юм зүйл нь оюуны өмчөд. Чи тэг наа та хурдхан ярьж болдог юм уу? Гөгөө. Тэгэхээр арай оюуны өмчийг оюуны өмч аниж удаа удаа яриад байна тийм ээ. Тэгэхээр энэ оюуны өмч бүгд дэлгэцгээе. Чи зүгээр ихтэй нэг нүдэрийн нэг ойлгоцсон гэж хэлсэн шүү дээ. Аха. Тэнд би ярьсаар нэг гинт нэг боддгийг би чинь аюу заван зам гинт гэдэг боддоо шүү дээ. Нүдэр ойлгосон эргэлтэй мөр. Хараад хараад юу ч нүдэр хариулахгүй. Нүдэр нүдэрээ бол ингээд 40 жил амьдэрсэн гэж ойлгох гад. Ой би бицсмар. Нүдэрээ ойлгож болохгүй. Яг нүдэрээ тэгээд ойлголцох гээд ингээд ихээр тэнэгтэлд болоо тавьчих юм шүү. Цанах чинь би цэсгэж байгаа царай биш байхад та. Би цэсгэж байгаа болох хэрэгтэй. Юм хайж байгаа царай байхаа. За гэхдээ ер нь бол ийм байна. За яг гоо. Гэхдээ юу нь бол зүв байна. Надад бол юу нь бол таалагч байна. Би бол бас тэр талар болдог. Ядаж манайхан яг гоо минийхд арай өөр. NFT гэдэгс арай өөр л дөө. Оюуны өвч одоо адгийн наадсан бид одоо бүх зүйлийг одоо оюуны өвч одоо дууга мөнгөгтөө сонсч эхэлчихэ тий. Бүх зүйлүүдийг тий. Тодорхой их мөнгө шүү дээ. Маш бага хэмжээний ч гэсэн тэрийг тэр үнс хэдтэй байх хэвээр. Тэр дууг одоо оюуны бүтээл гаргах гэж тэр хүн зураач ч юм уу тэр зургийг зурах гэж хитэн цаг тий. Магадгүй хитэн сар жилээр зурж байгаа ч зарим нь. Нэг гэн зург зурах гэж тийм биз дээ. Юмаш ингэж байгаа. Тэр нь үнэлэх хэрэгтэй. Дуучид ч гэсэн зүгээр нэг дуу хийдгүү гэдэг энэ л бол мэднэ. Тэр шүлэгч нь зүгээр ингээд нэг хоодж байгаа юм шиг гарч ирдэг зүйл биш байхгүй юу? Аюусан юм бол. Тэр таалагдаж байна. Хэрэв жишээ нь энэрлийн шин дууг тэрэнд нь маш их бодож гаргацсан нэг дуу NFT-гээр зараа тэгээд нэг л удаа сонсох боломж тэр хүнд олдно гэвэл тийм шүү дээ. Би бас сонсох гэсэн яад үл тэр чинь өөр бүхэн сонсогдохгүй ховор нандан бүтээд байна. Тийм, тэгэнгүүтээ нөгөө хүн маань хоёр хүн мэдж байгаа. Би мэдж байгаа, тэр хүн мэдж байгаа. Авсан хүн хоёр мэдж байгаа. Тэгээд яах вэ гэхээр яад гэхээр тэр хүн намайг ингээ үнэлчихэж байгаа байхгүй юу? Үнэлчихэж байгаа. Тэгэнгүүтээ бит хоёр л мэдж байгаа юм үүсэж байгаа байхгүй юу? Тийм. Тийм. Тэгэнгүүт яг уу тэгээд нэг юм тэгээд тэр нь өөрөө нэг юм одоо жишээ нь гинүүт танд одоо тэр дуу байдгийг мэддэг бол тэрийг сонсохыг хүсэж байгаа хүн нэг бол танаас авах хэвээр. Таны одоо юм сэтгэл ханамжинд тулгуурлаж ягаад авах хэвээр. Тэгэнгүүт аваад тэр хүн сонсч болно. Эсвэл танд ингээд долгинох хэвээр болж байгаа юм. Тэгээд таны хажуу зүгээр ингээд нэг юм сонсох тэнгуута нэг тиймэрхүү тэнгуута ингээд таны ингээд үнц нь ингээд өсчихөж байгаа байхгүй тийм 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 надад ч таалагддаг тийм яг гоёсаал тийм багчаа ер нь тийм багчаа тийм ястач тиймэр явж байгаа тийм гоё гоё хэрэгтэй NFT чинь ерөөсө юм яг тийм байсан л юм бэлээ одоо ингэж л би нөгөө тенет ялцсан чи тенэ болт гэж аахгүй одоо кедалт дээр бас NFT гаргаад нөгөө төрүүлээд ингээд нөгөө юуганд зарчин тэгээд яг ингээд спешиал юу хийх ирэх ч байд юм уу тийм тэгэхээр чин кедалтыг нөө очрж авдаг залуучуудын хувьд нэг спешиал юм гэдэг чинь бол бас л тэр үн цэнэстэй тий. Тэр үн цэнэл өөрөө болгож худалдаж байгаа. Наадч бол надад тест их таалагдсан юм аа. Гэтэ за тэр бол болчихжээ. За тэгээд нөгөө буцаад нөгөө сэдвүүг барах уу? За 2022 он. Их өөрчлөлтийн шинжил юм ба шүү дээ. Жил юм ба шүү дээ энэ чинь юм тий. Намаадаг болж байгаа бас хулаад явсан шүү дээ ер нь тий. Юу н хэдгүүр үлрэлээс эхэлж юу намаад гэлж эхлэх үү? Хэдгүүр үлрэлээ? Үлрэлээс тий. Бас тийч бас цаг цаг намартай байгуу юу? Яг уу 100 бол тэгэл ялчгүй 100 тэгэд юу н романтик биш юм гэж байхгүй л гэдэг тий. Эсвэл өвөл бас тийм байх уу? Би бол өвөлд дурггүй л тий.
Гэхдээ романтиклийн ичгүүд одоо хаашаач юм романтикч болтлоо л та. Өвөл бүтсэн юмнууд яаж би бинийг аа. Яг тийм Skyrim сурт авах болох ч гэсэн. Өвөл романтик байх юм бол бүр романтикч юм уу гэж бас. За за нөгөө найз хүнд нэлэх дахиад нэг 6 сар байгаа юм байна. Багата 4 сар байгаа юм тийм. Багата 4 сар байна. За тэгэхээр за юу ээ? 12 он. Юу гандлах тавч чи хизэний найз юм бэ? 96. Тий. Хоёлаа нэг хороолтын хоо, нэг газрын хоо, юуны хоо? Нэг газрын хоо. Дөрвөр хоол хоёлаа тий. Нэг сургууль, нэг анги. Нэг сургууль, нэг анги. 10 жилийн. Тий. Маа. Тэг нэг ангид бас хоёр бас тийм мундаг бас гоё талент байж байгаа бас гоё юм тий. Тий. Тэгээд тэндээсээ найзалж эхлээд. Ер нь энэ асуултыг бас олон хүн надаас асуусан гэж бодсон байх. Оппозитор ер нь яг оппозитор буюу яг та хоёр буцаж эргэж уран бүтээл хийх үү? Оппозитив фенүүд аягүй хөөд шүү дээ. Одоо хүртэл үн чүүд энэ амар ихтэй юм. Ер нь үн чи бас тэрэн дээр бас яг ингээд баттай хариулахад бас жоохон эргэлзээ тий. Аа тэгвэл яг зөвхөн хариулахгүй ч болно. Гэтэ ер нь одоо бол нэг би бол одоо нас масаа 30 гарцсан. Эгонууд дарагдсан. Тий, эгонууд дарагдсан байгаа гэж боддог байхгүй. Одоо чиний насн дээр бол одоо эгоо дарагдчихдаг байхгүй. Яа бодлаа тий. Анх бол би бол ойлгот энэ 20 дэд дээр бол нэг хүүхдүүд ингээд оо чи юм яа би ч юм яа. Чи юу юм би юу юм гэдэг нь тэгж хэрэлдэг зүйл айгүй их гардаг байхгүй. Тэр угаасаа хүний зүгээр унган тим одоо тий байх хэрэгтэй. Хүн яа гэхээр нөгөө насаах тусмаа л өөрийгөө биш хүнийг бодож эхэлдэг гэж нэг гоё үг байхгүй. Аа манай нац. Хүнээр 30 гараад 30 хүртэл хүн өөрийгөө боддог бол ингээд 40 50 60 70 болонгууд өөрийгөө бодоо цаашаа нэг ус орно уу гэх юм үү тий. Нас айгүй чухал гэдэг нь тэр байхгүй юу? Хүний насанд чинь. Тэгэхээр баажгаа сонсох хэрэгтэй. Та хоёрын хувьд одоо бол нөгөө магадгүй эгөө дагаад бод буцаад оппозит хийвэл маш гоё байх. Тэгээ ер нь бол тий ганц зайлч тэгээд ганц мод гал болохгүй гэх юм. Яг гоо би үзүүл гэж боддөө. Гоё зүйлийг бол ягаад why not тий. Гоё зүйл оппозит бол яг хамттай бол аюу гоё зүйл байхгүй юм. Тэгээд дээрээс нь Монголын хипхопт бол маш тийм бас нэг хэрэгтэй нэг тийм байна. Нэг тийм юу байхгүй үнцэг байхгүй. Тэгээд тэрийг бол зөвхөн яг хэрэгтэй өөр өнгө шүү тий. Шал өөр өнгө. Шал өөр өнгө. Шал өөр. Бусдаасаа шал өөр өнгө байхгүй. Тэгэхээр тэр өнгө яг аюу олон жил одоо ингээд бас байхгүй болчихлоо да. Тэр Украйм. Тэр бол та хоёрыг бол би бас ер нь бол бас хизээний нэг цаг бас нэгдээр нэг гой уран бүтээл гарах бол фенүүд чинь маш их баялаг байх шүү. Ер нь. Тэгэ тэрийг ер нь ихтэй бодож байгаарай. Тэгэ 22 нь чич ямаа гэж манад гэж хэлсэн юм чи бас юм өөр болж магадгүй гэж бодож байгаа. Тухайн тэгээд байх үед нь тэгээ байгаагүй юм чи одоо бол байхгүй. Оо бүр үү? А тэгж бодож байгаа юу? За тэгвэл чи өндөр эготой байсан юм байна тухайн үед те. Байхад би тэр үед амар их тийм expectation өндөр байсан. Тэгээд юрдөөс хийсэн юмнуудын тэр юунууд тийм миний сэтгэлд хизээч хүрч байгаагүй. Хийсэн уран бүтээлүүд оо. Та хоёрын одоо хийсэн уран бүтээлүүд оо. Оппозитив уран бүтээлүүд оо. Оппозитив хийсэн уран бүтээлүүдийн одоо тийм тэр үзэгчдээс ингэж хүлээж авч исэн тэр юунууд нь миний тэр үнэлэмж, ер нь миний хийсэн уран бүтээлүүдийн үзэгчдээс хүлээж авсан үнэлэмж юрдөөс миний сэтгэлд хүрч байгаа. За би наахад шарай гоё хариулт өгч хэрэгвэл. Ингээд юм аа. Маш олон төрлийн юм уран бүтээлүүд байдгийг. Зарим бүтээлүүдийн хүмүүс үүшлээ 30 жил дараа л ойлгодог байхгүй. Тийм юм өмнө зөндөө байгаа шүү. Би магадгүй оппозитив фенүүд яагаад өнөөдрийг хүртэл ингэ нөгөө сонсоод байдаг вэ? Тэгэхээр танахан тухайн үед ойлгоогод өнөөдөр чи одоо ойлгоод философийн магадгүй нэлийн олон жилийн дараа ойлгоод одоо уран бүтээл чи ойлгож байгаа байхгүй хүмүүс. Олон жил сонсчиж, олон жил ингэж юу лээ? Ийм дуу. Энэ энийг гэхдээ бас ойлгох хэрэгтэй шүү. Яг нөгөө одоо чи шууд бүгд авах байхгүй да. Тэ чи хэцүү. Чи нөгөө яг үнэхээр би одоо төмөн дэмбэрлгүйг одоо ингээд би ам дээр нь дуулахыг сонсч чадахгүй шүү дээ. Тийм. Хөө яг цаг цагтаал гэсэн. Оогүй гоо. Гэхдээ төмөн дэмбэрлгүй үргэлж үргэлж биш дээ. Яг тэр үед би хийжсэн дуунуудыг тэр үед хийжсэн дуунуудыг одоо би яг яг тэр үеийн хэшгэн сэтгэл зүгээр би дуулж чадахгүй. Аа тийм баг нэг талаа тийм баг би бол нөгөө талаар ингэж болж байна. Оппозит бол нөгөө нэг цаг үеэсээ төрүүлээд байцсан Монголд. Аа тэгээд одоо ингээд эргээд харахаар яг тэр нөө оппозитив стилүүд одоо ингээд манай хамтлагуудад бол яг тэр нөлөө нь амар их байдаг шүү дээ. Тэгэхээр одоо ингээд зүгээр бааж хэлж байгаа за дахиж нийлэх мэлэх бол тэр тойрын хуй асуудал надад бол пад чалга тий. Зүгээр гэхдээ оппозит бол одоогийн байгаа хамтлагуудын залуусын нөлөөнд бол одоогийн шин урсгалд нь бол хамгийн их нөлөө татдаг байхгүй. Тухайн үед ингээд сарчгад гажиг сонин шин ингээд нэг тийм ай голчлцсан ч юм уу бид ингээд нэг хөгжим нэгсэн доо хайрын нэг хипхопыг сонсох. Тэгээ нүүдлээрээ бас нүүдлээрээ бас нүүдлээрээ бас
одоо тэгээ бас битүүрээр бас дутхгүй л дээ. За бас тийм ээ. Бас юм байна тийм ээ. Наад чи үний маань шалт юм их болсон юм. За баярлаа. Сайхан байлаа. Хариулт барьд тастай аягүй болчихлоо. Аягүй яриад тастай. Тэр энэ л аягүй цөөн үгээр хариулцдаг байгаа. Нөгөө талаараа гэж гурван хэлмүүд тань тэр дутхгүй. Хоёр л хөглөл. Сайн зүгээр мат тавьчихлаа зүгээр. Ер нь чамар дутхгүй. Тэгэхээр ийм шоо. За маань влогийн юмэд тийч Fomi гэдэг аппликейшн байгаа. Аа тэгээ Fomi гэдэг аппликейшн дээр одоо яах вэ гэх юм бэ? А одоо Монголын алдартууд дэлхийн алдартнууд ороод энэ дээр аа нөө мэдлэгтэй дэвшүүл чи энэ дэр байгаа юу? Ийм аппликейшн хоёр дахь гараагүй л үү тийм үгүй нэг аппликейшн үүнийх нь бол чатбот байсан шүү. Энэ тийм дэлхийд гарч байгаа ихнийх нь. Энэ одоо ингэж яагаад ихний 2 сар Монгол уран бүтээлчд нэмэгдэж байгаа. 3 дахь сараас эхлээд дэлхийн нэг спортын одоо дурлалын одоо тавьчих. Аа тийм. Тэгээд бүр нөгөө нэг энэ зөвхөн Монголд гарч байгаа биш олон улсад гарч байгаа аппликейшн байна. Аа. Тэр энэ дээр одоо чинь чи нөгөө M&M-ийг шүтдэг сонсдог гэсэн шүү дээ. Maybe битэр чам дараагийн удаа уулзахдаа M&M-д чиний тэ инэрэлт төрсөд юм инжлэхэ хүргэж гээд энэ аппликейшнаа дамжуулаад хүргэх боломжтой гэдэг байна. Тэгээ над одоо M&M-ийн төрсөд инжлэхэ хэрэггүй гэж бас. Уайд чи чамд бол хийггүй байна. Гэтэ чам зүгээр яг M&M ингээд танда тэ инэрлээ. Төрсөд өдрийн төргийнс бол уран бүтээр өөрчлөлт хийгэрэй гэсэн. Би хэрвээ Майкл Джексон амьд байж байгаа надад тийм юм шиг. Надад яг Майкл Джексон тийм мэдлэгээ өгөх тийм бол амьд байж байгаа гэсэн байсан бол би бол яг цус арах байсан хөө. Надад бол зүгээр M&M-ийг ингээ тийм хинч мэддгүй ахт нь ингээд хамттай байгаад яг итгээд тэгээд хин нэгэн болгох тэр хугацаанд нь цаг хугацааг хамттай өнгөрөөсөн бол гоё болохоос биш. Одоо тэрнээс төрсө өдрийн мэдлэгээ аваад явах гэж боддог тийм. Тэ нэг философи нөр юм болгоны философи. Ба инэрлийн философи ондоо шал. Тийм учраас нөгөө түрүүн нөгөө юу аа битэрийн тэр нэг жоохон цаашлуусан бол тоглоом нам шуглам шүү. Тэрнээс чи их хүнтэй хідүүгээр харьцах чиний хувьд асуудал та. Тэр гэхдээ бүтэн жил юм дуурахгүйсэн чи яах вэ? Тэр бид нар тэрээс амаагүй байхгүй тийм. Гэхдээ ихтэй өөдөх та шүү. Нойд ороо. Тийм үү чи жоо. Начид гэхдээ яг ийм үс бодлаа шүү. Яг гэхдээ нөгөөс нөгөө найз хүмүүс гэдэг бол паста за хаа. Тийм би бол ийм байхгүй шүү. Шал өөр юм шүү. Аа тийм гэдэг аа. Аадж байгаа шүү. Ингэж хурдан ярихгүй хаа. Ингэж хурдан. Өөж надад хурдан ярьж байгаа юм. Идэл очиц. Тихгүй хаа тийм. Юм удаан ярих хаа тийм. Яг чанга л ярьж магадгүй. Чанга. Оо ийм хурдан ярихгүй. Яг өдөрт ингэдэм юм билээ. Өдөрт ч нэг тийм байга би нөгөө яг тийм ойр дотныхоо хүмүүсийг жоохон нөгөө нэг юм чанга манга дуугараа ингэж залхаах туфтаа. Залхаах туфтаа. За чи удахгүй. За чи удахгүй өөрөө залхах болно. Ямар энэ нэлийн ертөнц өөр байгаа тань залхаах туфтаа муртаа чи гэдэг хүмүүнийг залхааж яах нь вэ? Тэ. Хөөх. Яг гоо тэр чин тоглоом шүү дээ. Биш ээ. Чи албаар тэгдэм биш. Би зүгээр ингийн байхад наа чи өөрөө залхачихсан шүү дээ. Залхах шаардлага байдаг байхгүй юу? Өөрөө засаад манай ял манай эдрэ бол олоорт нэг удаа намаа харах тийм юмтай байдаг. Би одоо яг үндэ 3 дахь өдрөө дараалал баажтай уулзчих нэг үнд амар залхачих. Нэг тоглоомгүй. Тэр чи найдвартай хайртай шүү дээ. Хайртай хайртай гэдэгтэй залхачих. Хайртай гэсэн залхаж болно шүү дээ. Гэхдээ хайртай залхалт гэж байдаг тийм. Байд юм байлаа. Тэгээ ер нь бол манай бүх найзраасаа бас уучлахгүй чи залхаад уучлаарай. Гэхдээ өөр ямар ч арга байхгүй за. Тийм. Аппликейшн татаад такси хатууд UB Cab. За, өнөрлөлтөө бэлгнээс өгнө нөгөө энэ л угаасаа нөгөө юу яддаг шүү дээ. Шоуддаг шүү дээ. Одоо тэгээ багцсан л та. Гэтэ шоудж байгаа. Гэтэ шоудж байгаа. Илгээ хамаагүй. Шоудхын өмнө нэгийг уучлах шаардлагагүй шүү дээ. Шаардлага бай шүү дээ. Тийм тийм зүгээр шоудхгүй бол ууж болохгүй. Бод илгээж хамгаалж байгаа байхгүй. Ингээ курс имжлэгээ олгоод ууж бол. Наача илгээ хамгаал. Чи нөө олон жил ингэсэн байгаа юм чи наача курс болох шүү чам даа. Тэгээд таргуны мах гэсэн үг. Оо. UB Hero-гийн бүтээгдэхүүнүүд дээр зин нөгөө хамгийн гол нь аюу зөөлх юм байгаа тийм. Зөөлх юм шиг байна. Чи зөчөртэй юм шиг байна. Чи зөчөртэй хийж өгөх юм. Зөчөндөө залаа тэгээд өгөөч юм тэндээс. Оо би хийц. Хоёр дахь утс. UB Hero-гийн бүтээгдэхүүнүүд дээр зин дээр гэртээ очиад нэг тийм орой чил хийж явах таугаад кино. Нөгөө найз. Чи нэр 10 минутаас тийш юм үздэг үгснэ сая. Гүй. Кино одоо 10 минут. Киног бас 10 минут гэдэл хайчих юм даа. Шинэ кино блокбастер гэдэг. Сүлд яг ингээд 4 үзсэн. А одоо угсаа нэг баг 10 киноны нэгийг л үзчих болохоор болж байгаа юм л даа. Юу гал? Юу нь сулж? Одоо шинэ хэд Spider-Man-ад таалагдав.
татдаг бай. А үдсэн юм уу юу? Үдсэн. Татдаг бай. Тэгээд 10 минут бол үдсэх үстэй тэр. Яг дуусна л үдсэн мэт. Тийм. Тэгээд зүгээр тэрийг шоолж нөгөө хамт үдсэж байгаа найз өхнөө найз өхнөдөө найз өхнөө аноо явуулахыг хүсчээсэн гэхдээ иргэн дөрнийхөө хүмүүсийг аноо явуулахыг хүсчээсэн гэж байна. За тэгвэл юу яана ингэ нэг орой нөгөө найц хүнтэйгээ юм яриад нөгөө шал өөр байдаг гэсэн шүү дээ. Юм ажмаар байж байдаг гэсэн шүү дээ. Тэр үедээ энийг уухтаа энийг уугаад тэгээд энийг уугаад тэгээд зөө. Цаачи юу хэр юм ярьдээ гэж. Цаачи хэр юм ярьдээ. Хэр юм ярьдсан бэ? Нүгэлсэн шүү дээ. Нөх юм ярьдгүй. Бас юм ярьдгүй гэсэн. Мэдхгүй. Дээр нь одоо би за мэдхгүй байна гэж хэлэж байна. Анзарч байгаа хүн байна гэж хэлэх үү дээ. Мэдхгүй. Би харьцуулж мэдхгүй л юм. Харьцуулж харьцуулах надтай харьцуулахгүй. Харин тийм. Надад харьцуулахд бол баг юм. Надад харьцуулах баг ахо. Гэтэ нэг эрэгтэй хүмүүс хүмүүс чинь эмэгтэй хүмүүс чинь орон дотор орчоод ингээ нэг гоё юм ярьдаг та. Хүй өнөөдөр. А тийм ярьдаг тий. Мэдхгүй бол ярьдаг байлгүй дээ. Тэр гоё тий. Тэр гоё тий. Ер нь тэрийг сонсох гоё тий гэж. Зүгээр аав ч хоёр л тэгэл ярээд ярээд л гэсэн. Гэтэ ч дув дугаа гоё л аягүй сонь шүү. Дув дугаа гоё. Бүлэгтэй гэсэн юм шиг гоо. Доогоор л хөдлөөд идэг дээгүүр гэдэг. Доогоорс та халаа аймар хөдлөөдэй байгаа гэдэг. Дээгүүрээс тэр зүгээр. За тийм золигийн бүш юм баач. За за за. Энэлдэ баярлалаа гэхдээ шал өөр юу? Шал өөр ертөнцөөр ажилласан байлаа. Тийм өөр ертөнцөөр байл. Тэгээд хамт Spider-Man үзчихэд үзэж байгаа хүнээ унтраахыг хүссэн анхны хүн байлаа тийм. Анхны хүн байна. Ер нь нөгөө хүн. Гэтэ энэ тэр бол хооны ертөнц тэрийг нь хүндэлнэ. Bajal Vlog-ийн эвэдтгч PC Mall электрон барааны их дэлгүүр 2 дугаар сард дуустал iPhone доо 11, 12, 13 iPhone-одод 11, 12, 13 мянган төгрөгийн урьдчилгаа авч лизингээр олгож байгаа. Тэгээд 11 сууга мó. Ноутбуктэй 22 мянган төгрөгийн урьдчилгаагаар бүх ноутбукаа лизингээр худалдаалж байгаа шүү гэдэг дуулахад таатай байна. Тэгээд энэрлээ баярлалаа Монголын төвлөрсөн бүтээрт цаг зав гаргаж тэ. Өөрөө ертөнцөөс хуваалцсан. Чамаа нөгөө нэг тийм олон нэвтрүүлгээр орж байгааг хараагүй. Би нэг орсон хоёр нэвтрүүлэг чил үзсэн юм байла. Тэр улаан бал их олон хүн л үзсэн байлгүй дээ. Тэгсэн бах тэ. Дараа нь коммент хийсэн бах тэ. Тэгээд манай улаан бал шиг өөр юм уу? Бүх нэвтрүүлгүүд л яг ижлэх юм байт юм дөө миний. Улаан балтыг бас өөр манайх би дотоод цан бүр шиг харагдаад байна. Би орж байгаа болохоор. Аа чи орж байгаа болохоор. Гэтэл асуудлууд нь ор морондоо чимэг өгдөг хөдөлж байгаа хүмүүс тийм асуулт асууж юм жүл одоо. Арай уу гэж бид. Арай уу уу хаа. Чи ч гандуураад шиг байна. Дотоо модод чи бичиг бичиг байгаа юм уу? Багаа. Багаа. Лотод ийм хүн л байхгүй мэн гэж байна. Лотод ийм хаал байсан юм уу? Дотоо модод хаал болох юм уу? Үгүй үгүй. Нилээд өсөж байгаа харагдаж шүү дээ. Тэгэхээр үзгээрээ. Ундаа өгөөд гэж тий. Ундаа өгөөд дараа нэвтрүүлэгт орсон чинь машин өгөхгүй дээ. Аа. Лото мотод гэдэг юм уу? Манай нэвтрүүлэгт орвол гэж. Улан бадас арай өөр уха. Арай өөр уха. Тий, лото ч манай хүүд орчих гайхаад шүү. Ахаа юм бэлэг бэлэг. Аа, одоо. Удлаа стриуч бэлэггүй шүү. Тэр үуч баг усч байгаагүй уха. Тэр кофе шоп дээр. Кофе шоп дээр чинь зөв удаа байж. Тийм шүү. 3 дугаар дараа манай орсон шүү дээ. Дөнгөж тэгээд манай лодод бас баярлалаа. Манай анхны дугаарууд дээр орсон. Аюу гоё хүн үзсэн тийм дугаарулж ирсэн. За тэгээд юу дээрээс нь бараг байл одоо. Лодо чинь ядаргаатай. Яг нэг улаан балих ингээ юунд ааврынд оруулчихдээ. Орж игүү тийм ингээ надаас ч юм асуух гээд байгаа юм шиг санагдав. Тэгээд би юм асуучих буцааж орох гээд байгаа юм шиг. Орох гээд байгаа юм шиг. Тэгээд юм асуух хурдлаа яг гоо. Аюу санаатай. Тэгээд бас дээрээс нь жоохон халамцаа ороод. Гэхдээ ингээ хүрээд ирсэн чинь би тэг хулаар би тэгээ Тэгэхээр үүдс ингээд айгуу тийм тэгээд хутлаа тэгдэж шүү чи. За, өмнөхийн цаашдын зорилго, уран бүтээл, өөр юу гэдэг амьдрал бүх юмд нь сайн сайхныг хүсэж тэгээд өөрөө ертөнцөд өөр жаргалтай байх шиг сайхан зүйл нь байх байхгүй юу гэдэгтэй. Биш тэгээд юу гэж хоёр лайм. Та хэлдэг өөрөө. Би лайм. За. Энэ дугаар маань нэрс нөгөө яг цагаан сарын өмнө гарах дугаар. Аха. Гарч байгаа шууд гарах дугаар гинэ. Цагаан сарын өмнө гарч байгаа дугаар та бүхэн мэдж байгаа. Тэгээд тун удахгүй одоо ерөөсөө эхний өдрийн дараа цагаан сар болох гэж байна. Тэгээд Монгол ард түмэн минь сайхан цагаан сараа сайхан баярлаарай. Тэгээд хамгийн гол нь Lime гэдэг аппликейшн та бүхэн энэ үл зөв Монгол Viber гэсэн үг. Тэгээд та бүхэн гадаад дугаар залуучд маныг Монгол дугаар ах дүүс аав ээж хамаатан садангуудтайгаа ярихад ерөөсөө хамгийн амархан аппликейшн гэж болдож байна. Тэгээд яриан 40 төгрөг мессеж нь тийм 15 л тийм гадаад байгаа хүмүүс манай уурын гадаад байгаа картаараа
лайма цэнгэлчих болно. Заавал Монгол руу дамжиж Монголоос цэнгэлээд авах шаардлагагүй. Тэгээд алтаа дугаар байгаа. Тэгээд тэр дугаараас аваад өөрөөсөө чөлөөтэй ингэж бас Монгол руугаа онлайн офлайн хамаагүй шүү дээ. Шууд залгаж болох юм гоё аппликейшн байгаа шүү дээ. Та бүхэн хилмээр байна. За дээрэс нь ер нь бол төгжил гайг болчихд юм да цагаан сар. Гэхдээ ер нь UB Cap-аар явчихна юм шүү. UB Cap 100,000 жолооч таны дуудлагыг хүлээж байгаа. Тэгээд хотын ханаас ч бас тэгээд үргэлтийн үйлчлэг давхар ихлэн дуудлагын жолооч бол бүр татна. 1 2 шиний 1 2 3 4 дуудлагын жолооч хэрэгтэй шүү. Цагдаа чи жинггүй л гэж байгаа шүү та нарыг. Тэгээд сар шиний ширээндээ Budget Vlog-ийн эмитч нар болох UB Hero. За тэгээд шүлтэгтэй ус, оргилон ус. Экос хол буузыг амт даруулж идэл бүр амттай Pepsi. Pepsi. За тэгээд цэнийг уур. Шаардлалтаа сэргийлэх цэнийг байшуулах гэж хүсмээр байна. Хамтаасанд баярлалаа. Үзэгч. Баярлалаа. Би нэг юмд амар баярлж байна. Манай бүтээтүнд үнэхээр яг эрүүл мэндийн юм байна. Энэ л үхээгүй. Оо нэрээ тийм биш. Нэвтрүүлгүй. Бидний үхээр үхчих магадгүй гэсэн үг тест. Тийм ш нь нэр. Тэгэхээр яг эрүүл мэндийн мөн богоц үгүй богоц тий. Тэгэхээр манай бүх бүтээтүнд эрүүл мэндийн экос эрүүл мэндийн бас эрүүл мэнд Экос ирэв. Гурлаа 100 110 20 болсон. Ер нь тэгээд үгүй байгаа цэцсэн. Тийм байгаа шүү дээ та бүхэн хэлмээр байна. Тэгээд хамт бас бүгд хүсэж байлаа. Тэр усыг хараа л гэдэг шүү. Би өхмөр. Олчихно. Одоо болчихно. Яг уул нэтүрийн буусчих чиг орж ирэх нь яаж вэ? Сабскрайбер манайхаа тэгээд шал өөр ертөнцөөр аялууллаа та бүхнийг. Бажин яг байлаа. Та өөртөө болон ойр тойрны хүмүүстэй олны танил одуудаар мэдчилгээ хүргүүлмээр байна уу? Монголын одод, дэлхийн спортын одод, Холливуудын оддоор мэдчилгээ хүргэх боломжийг FOMI танд олгоно.